За, за сайн байцгаана сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Америк нэгдсэн улсын Сан Францискоотоос тэгшээ. Монгол улсынхаа нэслэл Улаанбаатараас дэгийн мэдчилж байна. За, сайн уу дэгий? Сайхан тусч байна уу? Оо, сайхан тусч байна. Үлдэж өгөхгүй л ойрноос жоохон долоорч шít. Ямар сайндаа ханиа төрөх хэвтэй. Монголд нэг цас ороод нэг бороо ороод нэлээд сонирхолтой зам болж байна. Харин тийм ер нь сэрүүхэн л зам байх шиг байна. Тэгээ хурдан наадан болоод гоё долоорх ах уу? Я одоо тэ сайхан сонгуульч дуслаа. Бүх юмдаа одоо буцаад ажилдаа орцгоё тоо. Зарим хүмүүс их нэрэрсэн байх шиг байсан. Харин тийм ээ. Тэ гадаад тагаа хитмэн ч гэсэн их нэрвтж ах шиг байна. Тэ бидний гаднаас нь хараад яаж болоод идэх юм болоо гэсэн. Харин тийм лээ. Тэрнээс одоо би цааш юм ярихаар ингээд бүр даваа да ярих гэдэг. Тэр зөрийн хэсгээ зогсөйд та. Харин тийм ээ. Битэри өнөөдрийн сонгосон ном бас сайхан дуусан манай Unlocking Mentorship and Scholarship хөтөлбөртэй холбоотой ном болов гэж бодож байна. Ташрам дэлгэд энэ тэтгэлэгт болон менторинг хөтөлбөрийн маань эхний шатны шалгаруулалт одоо явагдаж байгаа. Хоёр дахь шатных мода тий. Тэгээд утгагүй та бүхэнд бас хариуг нь хэлэх байхаа. Тэгээд маш идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй залуучуудтай баярлалаа. 450 гаруй үргэлгийг бид бүхэн хүлээн авсан. Тэгээд удахгүй 2 дугаар шатанд тэнцсэн хүүхдүүдэд мэдэгдэх байхаа. Тэгээд номын маань нэр болохоор энэ одоо Trillion Dollar Coach гэдэг ийм нэртэй номыг сонгож авсан байгаа. Зохиолчид маань Eric Schmidt, Jonathan Rosenberg, Alan Eagle гэдэг ерхидөө Eric Schmidt-ийг мэдэж байгаа Google-ийн CEO 10 жил хийсэн алдартай түүний дараа тууцынхын дарга тэ байсан одоо Alphabet-ийн одоо тууцын дарга ч гэдэг юм аа тэ Jonathan Rosenberg бас Google-ийн product leader байсан юм хүн байна. Alan Eagle бас Google-д бас 2007 он хүртэл ажиллаж байсан 2007 оноос ажиллаж байсан юм даа бас нэг том executive тэ бас юм хүн байна. Ийм гурван том Google-ийн том гараад бичсэн ийм ном байгаа. 2019 онд нэрлэгдсэн. Тэгээ юуны тухай байг гэхэлэр Билл Кэмпбелл гэдэг хүний тухай байгаа. Тэгээ дэгийн мань Билл Кэмпбелл гэж юу юм бэ? Энэ хүний талаар бол цахиурын хүндийн маш олон гүйцэтгэл сахирлууд те дүлгэр дураил авчийдаг. Тэгээд энэ хүнийг одоо хамгийн сайн найзаа эсвэл тасгалжуулагч аа гэж хэлдэг. Тим өдөртөө халдан тушаалтай хүмүүс их байт юм байна. Тэгээд энэ хүн маань болохоор 1940 онд төрсэн, 2016 онд насорсон. Тэгээд үүн бол хөлбөмбөгийн Америкийн хөлбөмбөгийн тасгалжуулагч юм хүн. Тэгтээ ингээд хожим мэрэгжлээ өөрчлөөд томоохон гарааны бизнесүүд дээр ингээд авдирдах албан тушаал хашаад одоо Apple, Google, Intuit, Claris, Go гэх мэтлэн гарааны бизнесүүдийн авдирдах албан тушаалыг хашижсэн. Тэгээд эдгээр компаниудыг үди зэрэгтэй болгоход нь маш том хөв нэмэр оруулсан. Одоо энэ компаниудын бас CEO гүйцэтгэх захирлуудын хувийн тасгалжуулагч багийнхан гэдэг бизнесийн зөвлөх хийжсэн ийм алдартай хүн юм байна. Яг өөрийнх нь ингэ чиглүүлгийг аваад тасгалжчихсэн хүмүүсээс нь хэлэх юм бол Google-ийн үүсгэн байгуулагч Larry Page, Sergey Brin, гүйцэтгэх захирлууд энэ номны зохиогчдын нэг болох Eric Schmidt, Sundar Pichai, Steve Jobs, Jeff Bezos, Facebook-ийн Sheryl Sandberg гэх мэтлэн маш олон мундаг хүмүүс бол энэ хүнийг шүтэн бишэрдэг. Оршуулгын дээр нэгэд бүр 2000 гаруй тийм бизнесийн эргэн тойрны бас ингээд одууд ингээд цуглачаад тэгээд Bill Campbell-ийг миний хамгийн сайн найз гэж ингэж нэрлэжсэн тийм бүр ингээд маш холоос зорж ирээ. Онгоцон сууж чадахгүй хүмүүртэл одоо онгоцноос айдаг хүмүүртлөө хэдэн мянган километр ингээд машинаар зөвхөн энэ хүний оршуулгын би заавал оролцох хэрэгтэй гэдэг үрээд ирсэн юм хүмүүс ч гэсэн байсан тий. Тэгээд тэр болгон бид нар одоо бид нар тий Стив Джобс гэж химэд хин байдгийг мэдэн Лари Пейж гэдгийг хин байдгийг мэдэн гэсэн юмээс олон нийтэд бол нэг танигдаагүй. Билл Кэмпбелл гэдэг яг асуухан бол цахирын хөндөөс гадаа бол ер нь хин байгааг нь мэддэггүй тийм хүн байгаа. Тэгэхээр яг энэ
цахиурийн хүндийн энэ том том бизнесүүдийг амжилттай байхад нь хойно те түшиж тулж исэн хойно зөвлөгөө өгч исэн тэр хүн гэж хэлж болно. Өөрөө бас яг энэ ном дээр ч гэсэн гардаг характерийн хувьд бол ер нь тэгэж олны өмнө гарч те одоо олны анхааралд өгөх тийм дуртай байш. Гол нь ингээд багийг хонисон түшээл нурууг нь тулаад за яваад дэр миний хөө гэл ингээд сууж яддаг. Тийм одоо тоглолт хийдэг хүн байсан байгаа юм аа л да. Тэгээд ингээд бүгд ерөөсөл бүгдээрээ цадыг ил сайдрыг дахин дахин автаж лэр бүх хүмүүс Ким Бэл Билл Кэмпбеллийг миний хамгийн сайн найз гэсэн гэж хэлж байгаа байхгүй юу. Тийм хүн байсан. Тийм. За тэгээд энэ номон дээр бол Билл Кэмпбеллийн яаж эдгээр одоо том одоо стартапуудыг бүгдийн алдартай том компани болох хүртэл нь зөвлөж тий энэ багууд том удирдах зөвлөлийн багуудыг зөвлөгөө өгч яаж тэр өөрийнх нь философи нь юу юм бэ гэдэг тухай одоо энэ номдэр бичсэн байгаа. Эдгээр гурван яг автор маань болохоор байнга зөвлөгөө авчээсэн түүнес гадна одоо 100 хүмүүс зөвлөгөө авчээсэн эдгээр хүмүүстэй ярилцаад ярилцлага аваад за тэгээд Билл Кэмпбеллийн өөрөө дээр философи бизнесийн философи багийг яаж удирдах вэ? Багтай яаж харилцах вэ? Хүмүүстэй яаж харилцах вэ? Гэр бизнесийнх нь яг талаас нь арах юм бол одних оролцдоггүй байсан. Гэхдээ баг гэдэг талаас нь тэг хүн гэдэг талаас нь маш их оролцдог байсан байна. За тэгээд энэ номыг гаргаад зөвхөн цахиурийн хүндээ мэддэг байсан ийм нууцтэй гэж хэлж болно. Билл Кэмпбеллийн нууцыг бүх хүмүүс мэддэг болгоё гэдэг энэ хүн номыг бичсэн байгаа. За тэгээд бидээр ном руу гарахаас өмнө олон сэдвээрээ подкастын ерөнхий эвэнтлэгч хэвчээр тийм Дэнк Парма, Эрүүл амьдралын хэм маягийн түгээсгээ, эрүүл мэндийн чанарыг эрхэмлэгч подкастын ерөнхий эвэнтлэгч Дэнк Парма. За баярлалаа. За одоо тгэл хэдүүлээ ном руу гарыг. Ном маань ерөнхийдөө 6 бүлгээс бүрддэг. Эхний бүлэгт нь болохоор Билл Кэмпбелл гэдэг энэ хүн ер нь яаж ийм цахиурийн хүндийн гүйцэтгэх зарлуудын дасгалжуулагч гэдэг цол хэрэгмийг хүртчих вэ тий энэ аль тушаал яаж оцсон болоо гэдэг талаар өгүүлдэг. За тэгээд түүхээс нүгүүлэх юм бол энэ хүн 1962 онд Колумбийн сургуулийг бакалаврыг эдийн засгийн мэргэжлэлтэй төгсөөд тэгээд 2 жилийн дараа буюу 1964 онд болгосын чиглэлээр бас Колумбийн сургуулиас мастрын зэрэг хүрсэн юм хүмүүс байна. Тэгээд энэ Колумбийн сургуульд суралцж байгаа хугацаанд Америк хөлбөмбөгийн шигшээ багт тоглодог байсан. Тэгээд Пьер жижиг ч гэсэн маш тийм ухаалаг, тактиктай мундаг тоглогч, багийн тоглогч байсан. Тийм ч учраас багийн ахлагч хийдэг байсан. Тэгээд амжилттай тоглогч байсан юм л да. Тэгээд сургуулаа төгсөөд Бостонгийн коллеж болон энэ Колумбийн сургуультай ингээд дасгалжуулагч хийжсэн боловч тэр карьер нь нэг хол яваагүй. Тэгэд өөрөө тайлбарлахдаа болохоор би нэг сайн дасгалжуулагч байгаагүй. Ягаад тэр би тоглогчтой хитэр хийх боддог байсан. Надад одоо хожигдох нэг ч хол байгаагүй. Хамгийн гол нь тоглогчт маань энэ Америк хөлбөмбөг гэдэг багийн тоглолтоос юу одоо сурч үлдэх вэ те ямар амьдралын чухал чадваруудыг эзэмших вэ гэдэг нь одоо чухал байсан. Тим ч учраас одоо од тоглогчоо тий чи энэ Америк хөлбөмбөгөөс болоод хичээлээ хайч гэдэг юм уу тийм зүйл огц зөвлөдгөө байсан. Хичнээ одоо мундаг од тоглогч биш байсан ч гэсэн одоо замийн сандал дээр суулгаад байдггүй байсан гэх юм чилэн тий. А тийм одоо тоглогчтой маш их боддог байсан миний сул тал байсан юм а гэж ингэж хэлжсэн. За тэгээд Билл Кэмпбелл маань энэ дасгалжуулагчийн карьераа ингээд дуусгар болгоод ерөнхийдөө бизнесийн ертөнцөд төгөл тавьдаг. Тэгээд харин энэ удаад нь тэр бусдыг боддог тий ингээд багийн тоглогч байдаг гэдэг чанар нь бол өөрт нь маш эргээр нөлөөлсөн. Бизнесийн салбарт хүл тавихт нь Америк хөлбөмбөгийн одоо коллежийн багт нь цуг тоглож байсан нэг найз нь ингээд Apple-тай холбоо тэгээд Apple-ийн борлуулалт маркетинг хэлтэсд нь ингээд ажилд ордог. Тэгээд ер нь бол хэдхэн жилийн дотор маш амжилттай ажиллаад өдөрт хаалбан тушаал хасч эхэлдэг. Тэгээд Apple-ийн нэгэн охин компани, софтверийн охин компани захирал болоод тэгээд амжилттайгаар тэр компанийг ингээд авч явжсэн боловч Apple буцаад тэр компанийг ингээд өөрийнхөө компани нэгэн одоо хилтэс болгоно гингүүд компаниасаа гарахаас өрхөх болоод тэгээд гарах үед нь цуг ажиллажсэн багийнх нь ингээд нэг сонингийн бүтэн нүүр дүүрэн ингээд талархлын мессеж цахаа биччихсэн гэж байгаа юм л да. Тэгээд тэн дээр нь юу гэсэн бэ гэхээр бид нар бол таны манлайлалыг асы хараа маш ухаалаг хөрсөг байдлыг чинь өгүүлэх болноо
таныг явсан гэсэн бид ингээд танаар пахархуулах тийм баг болж үлдлээ гэсэн тийм утгатай мессеж ингээд үлдээсэн мэсэн. Тэгэхээр энэ хүн бол одоо баг хамт олоос ямар их хайр хүндэтгэл үлээжсэн хүн бэ гэдэндээ харагдчихаг юм. За тэгээд энэ компаниас гарсныхаа дараахан болохоор Intuit гэх компани бас акустик захирлаар ажиллаж байсан. Тэгээд бас энэ компанийг 6 жил амжилттай удирдаад цахиурийн хөндийн томоохон хөрөнгө оруулагчид нэг болох Джон Дюрэс ажлын санал аваад Джон Дюрэ удирдаг хөрөнгө оруулалтын компанид гарын бизнесүүдийг ингээд тасгалжуулдаг тийм ажил хийхүүгээд тэгээд тэр ажлын саналыг аваад ажиллаж эхэлдэг. А тэгээд тэр Джон Дюрэйн хөрөнгө оруулсан компанийн нэг нь болохоор Google компани байсан. Тэгээд Google компани нүгэс гарааны бизнес жижигхэн компани байсан. Ам боловч одоо тухай болохоор хамт руу үүсгэн байгуулагчд нь ингээд өөртөө гаднаас одоо шинэ гүйцэтгэл захирал аваад тэгээд ингээд бас дараагийнхаа хөшлийн төвшөнд очиод ингээд явж гисэн. Тэгээд шинэ тэр гүйцэтгэл захирал нь Эрик Смит гэдэг энэ номын нэг зохиогч нь байдаг. Тэгээд Эрик бол тухайн үед айл хэдийн компанид ингээд гүйцэтгэл захирал хийж гисэн. Нилийн туршлагатай. Тэгээд компьютерийн чиглэлээр бас докторийн зэрэг энэ төр хамгаалсан мундаг хүн байсан. Тэгээд энэ хүнийг ингээд Google-ийн гүйцэтгэл захирал болоод ирэнгүүт нь яг Джон Дюр би чинь дасгалжуулагч гэж энэ бил комплит тавилаа гэдгсэн. Өөрөө бол бодож байгаа шүү дээ. Намайг одоо дасгалжуулах хэрэг байгаа мó те би ингээд итэр намайг ингээд үнэлээд авчирсан мөрчлөө дасгалжуулна гэж юу яриад байгаа юм болоо гэд. Тэгээд дасгалжуулах хүн хийн гэд гэсэн чинь өмнө нь Америк хөлбөмбөгийн дасгалжуулагч хийжсэн нэг ийм хүн те бизнесийн талаар мэддэг ч юм уу ч юм уу гэд агүй эргэлцэжсэн. Аа гэтэл ингээд тэрнээс хойш 15 жил ингээд тасралтгүй бараг 7 хоног болгон хувийн зөвлөгөө аваад тэгээд бүхий л ингээд цовлонтай бизнесийн болоо хувийн амьдралын бүхий л цовлонгоо ингээд чиглүүлэг аваад явсны хойд Эрик бол хэлдэг энэ хүн байхгүйгээр Бил Кампл байхгүйгээр өнөөгийн Google бол байхгүй байсан юм аа. Өнөөгийн Google-ийг би болоход Бил Кампли оросоо хувь нэмэр бол маш их байсан гэж хэлдэг. Зөвхөн энэ Google болон Apple-ийг үдээ зэрэгтэй болгоход нь оросоо хувь нэмэр бодох юм бол одоо Apple, Google хоёрчөө хоёулаа хэдэн тэрбумын үнэлгээтэй компани те эдрийн нийлүүлээд үзвэл Bill Campbell яалтчгүй тэрбумаар үнэлэгдэх, тэрбум доллараар үнэлэгдэх дасгалжуулагч юм а гэж. Bill Campbell-ийн софт дасгалжуулах арга барил нь нэг зүйл дээр тогтсон. Тэр нь болохоор компани ажилчид тэр багийн үнэхээр нэг гишүүн гэж өргөө мэдрэхгүй бол тэр нь эргээд компани одоо үзүүлэлтэд компани амжилтанд сүргээр нөлөөлөлт юм аа. Тухайн ажилчид бол өөрийнхөө эрх ашгийг компанийхаа эрх ашгаас доогуур тавиад үргэлж одоо багийнхаа компанийхаа зорилго зорилтыг ингээд нэг номер тавьж идэг тийм баг хамт олон бүрдүүлэх гэдэг бол хамгийн чухал гэдэг юм аа гэж. Ийм баг хамт олон бий болгоход мэдээж менежерүүдийн үүрэг роль бол маш өндөр байдаг. Тэг менежер чинь нэг осны одоо өөрөө тасгалжуулагч гэсэн үг тий. Тэгээд баг хамт олноо тасгалжуулаад тэгээд нэг баг шиг болгоод тийм муур амьсгалыг бүрдүүлээд авч явах нь бол маш чухал байдаг. Тэгээд энэ тал дээр бол бил энэ гүйцэтгэх захирлууд дээр тий ийм мундаг баг бүтээхт нь бол маш их тийм чиглүүлэг өгчсэн. Тэгээд энэ ном дээр түрүүн тгшээгээ хэлснээр бил хэрхэн одоо ингээд энэ мундаг багуудыг ингэж тасгалжуулаад гой гатгсан гар шиг баг болгож чадчихсан юм бэ гэдэг талаар яг юу зөвлөж ийсэн ямар одоо арга барилаар тасгалжуулж ийсэн гэдэг талаар ном дээр ингээд дэлгэрэнгүй хүлээд явах байга. За. За дараагийнхан бүлгэр хоорой гэж бодож байна. За хоёрдугаар бүлэг дээр нь юу ярьдаг вэ гэхээр ерөөхдөө сэтгэгийнсэн бага яаж одоо тий авч явах вэ? Яг тэр тундаа менежер багийн удирдагч хүн гэдэг одоо багтайгаа харьцахтаа багийнхан гишүүд яаж харьцах тухай энэ чинь ярьдаг байгаа. Бичигдсэн байдаг байгаа. За тэгээд хоёрдугаар бүлгийн маань гарчиг нь болохоор your title makes you a manager, people makes you a leader гэд өөрөөр хэлбэл таны цол хэрэгм гэдэг мөн таныг бол яг менежер болгоно. Харин таны тантай ажиллаж байгаа хүмүүс таныг одоо манлайлагч болгоно гэж ингэж хэлсэн байгаа. За тэгээд манлайлагч байхын тулд ер нь яах вэ? Яаж хүмүүстэйгээ одоо багийнхантай харьцах юм гээдсээр тухай одоо энэ чинь тайлбарлая гэдэг байна. За бүлэг маань ерөөхдөө нэг 2001 онд 2001 оны 7 сард анх Google байгуулагдаад удаагүй байсан. За тэгээд тэр үеэр нь
шин product ингээд байгуулчаад за тэгээд ерөөхдөө оригинацийн хувьд бол ерөөхдөө ийм цоошин байдлаар бүтцтэйгээр хийе гэд тэ за тэгээд хүмүүс нэг шийддэг байгаа тэр үед юу исэн мэхлэр ерөөхдөө software manager инженерүүдийг буюу одоо програм хангалттай инженерүүдийг өөрсдөө нь юм нийлгэн менежерүүдээс авч хаяа яагаад гэх юм бол инженер гэдэг маань энэ задгаас сэтгэдэг юмыг цоошнор хардаг хүмүүс байдаг учраас өөрсдөө нийлгүүлээ гэдэг ингээд инженерүүдийг авч хаяад тэгээд үүсгэн байгуулагч Larry Page, Sergey Brin маань энэ нэстэй гой санаа байна гэдэг тэгээд ингээд structure-ийн өөрчлөлтүүдийг хийсэн байдаг тэгээд байжсэн чи Bill Campbell орж ирээд юу гэсэн үг вэ инженерүүдэд буцаага тав гэдэг гисэн инженер одоо юу менежерүүд хэрэгтэй гэсэн байгаа байхгүй тэгсэн чи нөгөөдөл гайхаад за тэгвэл бүдээрээ очиж инженерүүдтэй ярьж үзье гэдэг Тэгээд инженеристэй нь очиж ярьсан чинь менежер байж болноо гэхдээ ийм сайн менежер байх юм бол бид нар ямар нэгэн зүйл сурч болдог багийг удирдах тийм сайн менежер байх юм бол бид нар менежертэй байхтай бол баяртай байна гэж ингэж хэлсэн байгаа. За тэгээд Билл Кэмпбеллийн зөвлснөр буцаагаад жилийн дараа буцаагаад ерөөхдөө менежерүүдийг авчирдаг тэгээд инженеруудын тээр ерөөхдөө удирдах тийм менежерүүдийг буцааж тавьж иш гуглыг structure хийсэн байгаа. За тэгээд гол нь Билл Кэмпбеллийн хэлсэн хэлжсэн нь болохоор менежер хүний тий гол хийх ёстой ажил бол ерөөсөл багийнхныгаа амжилттай болгох. Ерөөсөө тэр нь л гол нь ажил. Тий яаж багийнхаа багийн чинь хүн болгон нэг хүн болгон ажлаа амжилттай хийх вэ гэдэг тэр орчин нөхцөл байдал тэр бүх зүйлийг нь хангах бол менежер хүн бие одоо манлайлагч хүний ажил юм а гэж энэ одоо өөрийнхөө философи энэ чи бол бүгдэнд нь танилцуулж ирсэн байгаа. За тэгэхээр нийлэн хэд хэдэн юм техникч гэх юм уу арга барилуудыг бол Билл Кэмпбелл хэрэгэлдэг байсан. Түүнээс нь одоо ингээд дуртаад явъя гэж бодож байна. За тэгэхнийх нь бол ерөөхдөө ямар нэгэн тийм хуралж юм уу одоо уулзалтыг эхлэхдээ бол ерөөдөө хүмүүсээс те зөв агас бат санаар юу хийснийг асуудаг ч гэдэг юм амралтынхаа үеэр юу хийснийг асуудаг эсвэл саяхан амралт аваад нэг тийш аялаад ирсэн бол аяллаахын тухай асуудаг тэгээл ерөөдөө хурал уулзалтаа маш тийм энгийн байдлаар эхэлдэг байсан байгаа за тэгээд яагаад ингэдэг байсан бэ гэхэлэр эхнийхт нь бол мэдээж багийнхаа хүмүүсийг хүн гэдэг талаас нь таньж мэдэх. Мэдээж баг дотор ажиллаад мэрэгжлийн талаас нь харах юм бол хүн болгон өөрсдийнхөө мэрэгчлэлтэй байгаа. Гэхдээ тэрийг ямар хүн бэ гэдэг талаас нь гэр бүлтэй хүн байгаа гэдэг талаас нь ч юм уу таньж мэдэх. За хоёрдугаар нь харах юм бол хуралда ямар нэгэн байдлаар одоо ихчлэн гэж хурал эхлэхийнгүүд хүмүүс чинь ингээд өөрөө өөрсдийнхөө компьютерийг шагаадаг ч юм уу, утсаа оролцдог ч юм уу, нэг хүн тийжээ ярьж байдаг, тэрийг ойлгохгүй сонсдог ч байдаг юм. Ямар нэг тийм байдлаар заримдаа оролцохгүй байх магадaltaй байдаг. Гэхдээ ингэж хүн болгоны нар нь яриулж их хурлаа эхэлснээр одоо оролцоог нэмэгдүүлдэг. Ийм одоо бас үр дүнтэй байдаг юм байна. За тэгээд энэ аргыг бас хэрэгжүүлж болох юм байна. Амар тийм практикал юм байна аахгүй тий. За тэгээд араачих нь болохоор багийнхантайгаа манлайлагч хүний хувьд бол менежер хүний хувьд бол багийнхантайгаа уулзаж за нэг бүрчлэн тий. One on one гэдэг штэ тий. Нэг одоо хоёулах нь одоо хэрэгтэй зүйлийг нь ярих ямар зүйл нь яг ойрын үед тулгарсан хамгийн топ тий асуудал болоод байна гэдгийг ойлгох гих мэдчлэн энийг бол маш хэрэгтэй гэж хэлсэн байгаа юм л да. За гэхдээ мэдээж 30 минут ч юм ярихдаа үнэтэй цагаа хэрэглэж байгаа учраас үүнийгээ эрхэн хамгийн үр дүнтэй байлгах вэ гэж. Тэгэхээр энэ хойлохноо уулзаж байгаа энэ хуулт дээр ерөөдөө тийм тусгай тийм structure буюу одоо юм бүтцтэй анхаасаа байх хэрэгтэй. За тэгээд энэ уулзсандаа хоёлаа яг хоёр талаас нь маш сайн бэлтгэлтэй байх хэрэгтэй. Юу ярихаа мэдэх тий би одоо бэлтгэлтэйгээр орвол энэ уулзалт маань илүү сайн үр дүнтэй болно. Байнга үнийг хийж агараа. Тэгээд хүм болгон дээр та хэрэв менежер таг уу манлайлагч юм бол хин нэгэнтэй уулзахдаа заавал бэлтгэлтэй юу ярих вэ? Энэ хүний нөгөө хүнийхээ талаас бодоод энэ хүн маань одоо хамгийн бочхол байгаа зүйл юу гэж бодож байна? Тхүүнийхээ төлөө яг юу хийх хэрэгтэй гэж бодож байна гэдэг талаас нь дандаа бэлтэж орж хэрэгтэй. Тэрнээс орж за өнөөдөр хоёул юу ярих гэдэг биш те. Тийм байж болохгүй гэсэн. За тэгээд Билл Кэмпбеллийн хувьд бол ерөөхдөө энэ хоёул уулзалтын дээр хамгийн эхлээд ажил дээр хэрхэн одоо гүйцэтгэлээ хийж байгаа. Ажлын гүйцэтгэл нь ямар байна гэдэг тухай ярьдаг. За тэгээд бусад багийнхантай болон багийнхан бусад гишүүд хэрхэн ажиллаж байгаа. Тэдгээрийг хэрхэн үнэлж гин гэдэг талаас нь бас ярьдаг. За тэгээд гурцхалын менежментийн хувьд удирдахч, манлайлагчийн хувьд
ямар асуудлыг тулгарч байна. За тэгээд дөрөвдөгтний энэ бол маш чухал байсан болохоор байнга инновац хийх тий шинийг санаачлах тал дээр яаж ажиллаж байна? Багийнхан чинь тэр шинийг санаачлах тийм бүрэн боломж байна уу? Тэр одоо гаргаж өгч чадсан байна уу гэдэг талаас нь тэр манлайлагч юмтэй ярьдаг гэсэн байна. За дараагийн нэг одоо өөрийнх нь философи нэг хэсэг бол ерөөхдөө манлайлагч тэгээ лидер гэдэг хүний талаас нь менежер хүний талаас бол хэрхэн ямар нэгэн том асуудал тулгарахад хэрхэн одоо шийдвэр гаргах вэ? Тэ багийнхантайгаа хэрхэн шийдвэр гаргах вэ гэдэг талаас нь бас ярьж байгаа юм л да. Энэ нь болохоор ерөөхдөө бол товчтой хэлэх юм бол ингээл Билл Кэмпбелл бол энэ манлайлагчтайг бол юу гэж хүсдэг байсан юм гэхээр шийдвэрийг банк багийнхнараа гаргууллаа тий дугуй ширээнд сууж байгаад шийдвэр гаргах. Тэрнээс шин бүрлэгийн ширээн дээр суучаад би даргана гэд би бүх юмыг ингээд шийднэ гэд шийдэх биш харин дугуй ширээнд сууж байгаа шийдвэр гаргах. За тэгээ мэдээж дугуй ширээнд сууж байгаа багийнхан чинь шийдвэр төрүүл маш сайн. За тэг банк тэгж идэх хэрэгтэй. Хэрвээ шийдвэр төрөхгүй байх юм бол харин эсэргээрээ хин шийдвэр гаргах ёстой байх гэхэлэр та өөрөө тэр манлайлагч хүн шийдвэр гаргах ёстой. Энийг бол ерхийдээ болохоор тэр дугуй ширээн дээрх засаглал гэж хэлж байгаа юм л тоо. А өөрөө бол оролцох хэрэггүй. Тэгээд бүгднийг нь шийдвэрийг гаргаулчих хэрэг болохгүй байх юм бол хамгийн сүүлийн эцсийн шийдвэрийг гаргадаг нь болохоор өөрөө манлайлагч байгаа хэрэгтэй. А за тэгээд тэр эцсийн шийдвэрийг гаргаж байхтаа болох юм бол олон хүмүүсийн тий консенсус буюу бүгдэрнээ л таалагдсан шийдвэр байхаар алба бөгөө тий. Тэгэхээр бүр ингэж бүгдэнд нь таалагдсан шийдвэр гэдэг бит кампл бүр харин эсрэгээр үзээд үзсэн байх л да. Учин их юм болоо group thinking гэдэг штэ тий. Багаараа ингэж бүгдэрэг бодохоро бүхэн адилхан зүгт явчихаар тэр хөвчлэн тэр бас сайн санаа биш, шилдэг санаа биш байдаг. Ерхдөө нэг аа гэсэн санданд л бүхэн одоо бүхэн одоо юу гэдэг agree буюу одоо санал нэгддэг тий. Харин хамгийн сайн санаа бол заавал тийм байх аалгүй. Бүхэнд нэгдэх албагүй. А гэтээ манлайлагчийн хувьд хамгийн сүүлийн шийдвэрийг гаргаад тэгээд тэр шийдвэрийг хүн болгон даах хэрэгтэй. Тэрийг бол хамгийн чухалчлдаг гэсэн байна. Зя дараачих нь болохоор ерөөхдөө ингээд шийдвэрийг ингээд гаргаад явж байхад бол маш олон төрлийн аргументууд буюу одоо олон төрлийн санаа нэгд гарч ирнэ тэ. Түүнтэйгээ маргалдах хэрэг гарч ирнэ. Тэр тохиолдолд ямар зүйлийг баримтлах ёстой вэ гэхлээр first principles гэдэг нь хамгийн анхны одоо хамгийн ихний одоо юу гэх юм хамгийн ихний дүрм гэж хэлэх юм да тий тэр зүйлийг хамгийн баримтлахтай тэр нь юу вэ гэхлээр бүх хүн санал нэгдэг хөдлөшгүй тэр үл нэг тэр тулгуурлаж хамгийн сүлийн шийдвэр гаргах шаардлагатай байна. За тэр нь юу вэ гэхлээр жишээ нь гэх юм бол өөрийнх нь удирдчихсан нэг компани бол худалт өөр нэг компани худалдаа авах болсон юм байна л да. За тэгэл энэ компани өөрсдийнхэн тэ ажилчт нь энэ компани зарах уу эсвэл энэ компани өөрсдөө авч үлдэхгүй технологи цаашаа өргөжлүүлээд явах уу гэдэг дээр ингээд санал зөрөлдөд маш юм халуун тийм санал зөрөлдсөн хурал болж ирсэн. За тэгээд тэнд дээр ерөнхийдөө л ингээд бараг шийдэл төрөхгүй тэ. Тэгэхдээ л энэ чи на first principles буюу хамгийн ихний үнэн гэж үзэж байгаа тэр дүрм нь юу вэ гэдэг ингээд гаргахад нэгдүгээр нь болохоор компани чинь яг тэр компаниийг болохоор манай компани тийм яг тийм бизнес модельд таарсан технологи таарсан байна уу хэрвээ энэ бизнес модельлаа өөр одоо хүмүүс зарахад тэр нь зүг гэж бодож байна. Ягд бол бидний хийсэн байгаа зүйл хэрэг үнэхээр тэм чанартай зүйл юм бол өөрөөсөө ягд өргөжлөлт аваад явчихдаггүй. Тэгэхээр бүтээр бүхэн хийсэн байна л да. Тийм бид нар бол яг бизнес модельийн зүг байгаа. А бидний хийсэн софтвер хамгийн оо найдвартай хамгийн чанартай нь байгаа маркет явд. Тэгвэл 2 дугаарт нь хэрвээ энэ компани энэ зарах юм бол цаашдаа бид нар хөрсөж үүш боломжтой гэж дээ юм а тий. Тэгэхээр үгүй гэдэг юм. Ингээд буцаад яг ингээд хамгийн үнэн гэдэг бүхэн хоорондоо санал нэгчээ тэр зүйл төр атсан чинь шийдвэр гаргахад маш амархан болсон байхгүй. Тэгэл энийгээ дурдсан чинь дурдтал ерөөсө 15-20 минутын дараа бүгд за компани зарахгүй байна гэж шийдвэр гаргаа. Тэгээд бүгд ингээд хурлаад басгасан ийм нэгэн жишээ байсан байгаа юм л та. За тэгээд удирдах албан тушаалтны хувьд бол ингээд баг дотор нь бол маш олон төрлийн хүмүүс байдаг. Түүний нэг нь бол нэг одоо маш цэдрэг удирдах менежер гэдэг хэцүү байдаг нэг хүмүүсийн нэг бол ийм нөгөө нэг star performance-уд би одоо ингээд амар
харьцаад хэцэж энэ юмстай хүн талаас амар хэц дандаа ингэж асуудал гаргаж ирдэг хэрнээс хамгийн сайн юм хийдэг нэг хүн байдаг хамгийн сайн санаа гаргадаг хамгийн мундаг хамаг технологи мэддэг ганц хүн байдаг да тий та нарт одоо ажил дээр чинь тийм хүн байсна үгүй юу их хвчлэн баг болгоод диг тийм хүн байдаг тэр хүмүүсийг яаж одоо багтаах вэ гэдэг тухай хэлсэн байгаа тэдгээр хүмүүс бол багийн хувьд бол маш чухал хүмүүс болдог учраас юм бол цоо шин санаа гаргахад маш сайн ажлыг сайн гүйцэтгэхэд бол эдгээр хүмүүс маш чухал болж ирдэг юм л да эдгээр хүмүүсийг заавал багтаа оруулах хэрэгтэй санааг нь сонсох хэрэгтэй гэхдээ эдгээр хүмүүс хэрвээ одоо 100% маш тийм буруу зүйл гарах юм бол тэнцээ бол яриа байхгүй шууд ажил одоо багаас холдуулах ажлаас нь чөлөөл гэдэг арга хэмжээ авах хэрэгтэй гэж ёссон үед гэдэг юм бол шийдэл худлаа ярих хүмүүсийг дарамтлах тэгэл одоо ёс зүйн үйлчлүүд хийх гэх мэт эдгээр зүйлүүдийг болж хэлж байгаа юм. За тэгээд багийнхныхаа хувьд ингээд харах юм бол цалин тэг гэдэг чинь бол чухал зүйл гэхдээ цалин бол цалин мөнгө гэдэг зүйл нь зөвхөн мөнгөний тухай байдаггүй. А одоо сайн ажил хийдэг хүмүүс бол ихэвчлэн сайн одоо багийн хүмүүс мөнгө авч байгаа гэдэгтээ гол нь биш тэр мөнгөөр үнэлэгдэж байгаа тий хэрвээ компани дээр сайн өндөр цалин өндөр хангамж өгөх юм бол тэргээр хэр зэрэг өөрө үнэлэгдэж байгаа вэ гэдгийг тий хардаг учраас зөвхөн мөнгөндөө бас чухал биш юм шүү гэдгийг унаас ойлгох хэрэгтэй гэж байна л да. За тэгээд нөгөө талаас бас ингэ харах юм бол нэгэнтээ одоо хүмүүсийг ажиллуулж амжин хизээ нэгэн цаг тэр хүмүүсийг ажлаас халах гэдэг бас зүйлүүд гарч ирнэ. Тэр үед нь юу гэхэлэр хүмүүсийг ажлаас халахдаа заавал тэр хүмүүсийг маш хүндэтгэлтэйгээр ажлаас халах хэрэгтэй. Тэгээл халж явахдаа төдрийг хүндэтгэх хэрэгтэй. Тэгээд мөн ингээд ажлаас заримдаа чөлөөлөхдөө тодорхой хэмжээний мөнгөн шагналыг олгодог. За тэгээл эсвэл ажлаас чөлөөлөхдөө тэтгэр хийх хүмүүсийн хийсэн зөвлөлтийг маш тод томруунаар багийнхандаа хэлж ийм хүндэтгэлтэйг зөөмлөсөн баярлаа гэжлээд ингэж явуулах хэрэгтэй гэж байгаа юм л да. Учир нь хэм бол ажлаас хүмүүс халагдсан хүмүүс чинь буцаагаад ажлын дотор байгаа хүмүүстэйгээ ярьдаг байхгүй юу? Тэ тэгэхэр чи буцаагаад нөө уур амьсгалыг өөрчлөх гэдэг бас тийм том зүйл явагдаж байгаа юм л да. Зяада 2 дугаар бүлгийн сүүлийн нэг оо поинт байх юм бол Билл Кэмпбелл хэрхэн тэ төлөөллийн удирдах зөвлөлийнхэнтэй бол ингэж харьцдаг байсан бэ гэж яриа байгаа. Тэр нь юу гэхээр одоо удирдах захирал бол ерөөхдөө төлөөллийн удирдах зөвлөлийн тууз тий. Тууцыг бол удирдах ёстой. Тэр тууцыг удирдах тий тууцын хурлыг бол цохион байгуулдаг байх ёстой. А хэрвээ тгийж чадахгүй байх юм бол одоо гүйцэтгэх захирал маань CEO маань тгийж тууцыг удирдах чадахгүй байх юм бол ерөөхдөө тууз бол ерөөсөө сайн явдаггүй ерөөсөө болдоггүй тий. За тэгээд энэ чи хэд хэдэн санаа гарсан нь болохоор эхлээд тууцын хурл бол баян заавал хэр зэрэг бизнесмен operation хийсэн тий яг үйл явцтай хэр зэрэг байсан гэдэг апдейтийг бол баян оруулах хэрэгтэй. Тэр бол тууз бол угаасаа тэрийг л сонсох гэж ирсэн байгаа тий энэ сард энэ одоо удирлалт манай компани ямар байсан гэдгийг сонсох гэж ирсэн байгаа хүмүүс ч бас гэхдээ энэ чи бол эхлээ материалаа баян материалаа үргэлж тэр туузынхаа гашуудад хурал болохоос өмнө надаа тодорхой хугацааны өмнө явуулаад тэднэрт хэл хэрэгтэй нь уншаад ирээрээ, уншиж чичээд бэлдэж ирээрээ. Тэг асуултаа бэлдэж ирээрээ гэдэг нь заавал гэж team expectationтайгаар хамт туузынхаа гашуудтай ажиллах хэрэгтэй. За одоо энэ ч бас нэг сонирхолтой санаа байна болохоор эдгээр материал явуулахдаа бүгд нөгөө нэг маш тийм нарийн мэдээллүүдийг оруулна. Гэхдээ тууцын хуурал дээр дахиж шинэ мэдээлэл нь болохоор highlights буюу lowlights, юу сайн болсон гэдгээ тодтогч хэлэх, юу муу болоогүй гэдгээ тодтогч хэлэх. Эдгээр зүйлүүд энэ маш ингэж үнэнчээр оруулах хэрэгтэй. Тохиолбол ялангуяа юу болоогүй гэдгийг үнэнчээр оруулах нь хэрэв тууцынхаа гишүүдтэй нээлттэй байдлаар харьцах юм бол компани гэсэн дотор нээлттэй байдлаар үнэнч асуудал болоогүй байх тэрийг нь гаргаж ирдэг тийм одоо соёл одоо гарч ирдэг гэдгийг нь хэлсэн байгаа. За тэгээд энэ санаа бол айгүй зүгээр юм шиг санагдсан. Гэхдээ энэ дэр low lights буюу highlights одоо болохоор тэр явуулж байгаа материал руу бити оруулаа. Тэр оруулах юм бол тууцаа гэж шүүж нөгөө нэг блогийн өмөл бодзоор агаад ирэх учраас тэр энэ бити оруулаа гэж хэлсэн байгаа юм л да. За тэгээд 2 дугаар бүлэг юм ерөөхдөө ингэж дуусчаа. Ер нь бол нэлээд practical талын тий. Яг ингээд амьдрал хэрэгжүүлж болохоор тийм зөвлөгөөнүүдийг бичсэн байсан. Надад бол нэлээд таалагдсан. За 3 дугаар бүлэгт нь болохоор ер нь ингээд Билл Кэмпбелл яаж бусдын итгэлийг ингэж хүлээж чадсан бэ гэдэг талаар тэр арга тэнгийн талаар гардаг. За ер нь бол итгэл
хүлээх, бусдад итгэл үзүүлэх гэдэг бол ямар ч харилцааны эхлийн цэг, үндэс суурь байдаг. Нөхөрлөл, тэгээ романтик харилцаа, гэр бүл, тэгээд мэргэжлийн баг болоход ч гэсэн итгэлцлээс бүх зүйл эхэлнэ. Хэрвээ хэнийгэнд итгэхгүй байх юм бол энэ бол харилцаа цаашаа явахгүй гэдэг. Энэ дээр бол Бэл Кампл бат зөвсдөг гэсэн. Тэгээд бусдын итгэлийг хүлээхийн тулд мэдээж тэр хүнд үнэнч байх ёстой. Тэгээд Бэл Кампл ингээд нэгэнт ингээд толбой харилцаа үүсгэсэн хүмүүстэй маш үнэнч байсан. Бусдын ингээд нууцыг ерөөсөө хилдэггүй байсан тий. Гэдгээр алдартай байсан юм байна. Тэгээд бусдад айгүй үнэнч ингээд зүтгэдэг байсныхаа нэг жишээ нь болохоор Стив Джобсыг 1985 онд ингээд компаниасаа хөөгдөд явж ах үед нь ингээд удирдах зөвлөлд нь Стив Джобсыг явуулахгүйгийн эсрэг ингээд хамгийн бат зөксчсэн хүмүүсийн нэгэн дэс юм байна. Тийм ч учраас ингээд Стив Джобс буцаад ирээд компаниа босгох үедээ Билл Кампл маш их итгэл үзүүлээд удирдах зөвлөлийнхаа нэг гишүүнээр ингээд томилоо зүг ажиллаж исэн юм байна. Билл Кампл хүмүүсийг тасгалжуулах та тийм ингээд цензуртай ханддаг байсан. Тасгалжуулж болдог хүн болдгүй хүн гэж байдаг гэж үздэг байсан. Тасгалжуулж болдог хүмүүсний яд үгэ гэхээр сониуч шинийг сурах ирмэлцэлтэй, хөгжих ирмэлцэлтэй. Тэгэд хин нэг алдаа тутагтыг ингээд хилээд засаг залруулах арга замыг нь зааж өгөхөд тэнтэн байн ингээд чих тавьдаг тийм хүмүүсийг ер нь тайлбарлах сонгож тасгалжуулахыг цаг зав гаргахыг ирмэлцдэг байсан юм байна. Тэгээд тасгалжуулагч гэдэг бол тийм энэ бол бас л нөгөө сайн менежер хүмүүсийн чанар л да. Тасгалжуулагч гэдэг бол одоо бусдад юу хийхийг нь заах биш, харин одоо сонсхойг хүсээгүй зүйлийг нь хэлээд тэгээд илүү өөрийнхөө сайн хувилбар байхад нь тусалдаг тийм хүн гэж ингэж хэлж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл одоо тухайн хүн ингээд анзаараагүй тийм байсан тэр зүйлийг нь ингээд тасгалжуулагч юм бол хэлээд анзааруулад тутагталтай тал ч юм уу зас залруулж болох зүйлийг нь ингээд чиглүүлээд явдаг, хараагүй зүйлийг нь хардаг тийм хүмүүсийг аялна. Гэхдээ энэ ч нь бол ингээд зүгээр шүмжлээд байгаа биш. Цэвэр энэ хүний сайн сайхны төлөө ингээд тухайн хүнийг хайрлаж байгаа, амжилттай байгаасаа гэж хүсэж байгаа болохоор ингээд хэлж байгаа гэдг нь ингээд ялцчихгүй чиглүүлэг авч байгаа хүн мэдрэгддгийм байнал та. За тэгээд Билл Кампл аливаа чиглүүлэг ингээд фидбек өгөхдөө цаг хугацаагийн хүлээгээд за дараагийн 7 өдөр хурлаар хэллий даач гэдэг юм уу. Эсвэл дараа нэг уулзалтаа хэллий даач гэдэг юм уу. Тэгээд хойшлуулаад идэггүй шууд л уцаа аваад залгаал хэлдэг ч юм уу. Эсвэл сансан доороо ингээд хэлээл яг дор доор нь хэрэгтэй үед нь фидбек зөвлөгөөнүүдээ өгхийг хэрмэлцдэг байсан юм байна. Тэгсэн байсан бол зүгээр ирсэн юм аа гэдэг юм уу. Ям бас тийм тодорхой зөвлөгөө фидбек үү чиглүүлгүүдийг өгдөг байсан юм байна. За тэгээд мэдээж энэ хэлж байгаа байдал нь те ингээд шууд шүүмжлэг хийсэн илүүтэйгээр ингээд би чам чиний төлөө хэлж байгаа гэдэг нь мэддэхгүйс ингээд билег хүмүүс тэмрэлтээр нь их тэндгээсэн гэж байгаа юм л да. Хүн болгоныг ингээд нэрээр нь дуудаал мэдлэл те маш халуун дулаан тэмрэл хүн болгоныг дулаахан тэмрэл те ингээд зүгээр хэлбэртэлтэй шүү. Үнэхээр энэ хүн миний сайн сайхны төлөө хэлээд байна да. Намайг бодож энэ гэдэг тэр хайр нь хайр хүндэтгэл мэдрэгддэг тийм хүн байсан юм а гэж. Биллийн бас бусад хүмүүсээс ингээд хайр хүндэтгэл итгэл хүлээсэн бас нэг чанар болохоор хүмүүсийг маш анхааралтай сонсдог байсан. Ерөөсөө үгийн тасалдаггүй байсан тий. Тэр чанар байгаа юм л да. Тэгээд сонсож байгаад маш зөв асуултыг асуудаг байсан. Тэр хүмүүс чи ингээх хэвээр байсан юм шүү гэж одоо шууд хийх зүйлийг нь илхээсээ илүүтэйгээр яагаад чи энийг хийх ёстой вэ гэдгийг нь хэлдэг ч юм уу те эсвэл зүг асуултыг ингээд асуугаад өөрөөр нь анзааруулдаг ч юм уу тийм техникүүдийг хэрэглэдэг байсан. За энэ жишээ нь болохоор Sheryl Sandberg Google компанид ороод удаагүй байсан юм байна л да. Тэгээд тухай хэд болохоор business unit гэдэг те компанид зориулсан үйлчлэл ерөөсө гаргаагүй байсан. Тийм үед ингээд Sheryl Sandberg-ийг оролцсон. Тэгээд одоо компаниудад зориулсан үйлчлэгийг гарга гэдэг ч юм уу тийм альбан шал томилцсон тийм тухай дөрөв энэ талаар нэг туршлага байхгүй. Тэгээд билдэ ингээд санаадгүй таарлаа дөөч юм бэ гэл асуусан юм л дээ. Тэгсэн би ингээд сайхан компанид орсон. Би урд нь ийм ажил хийж байгаа гэж яриад тэгэхээр нь бил тэгтээ чи энд юу хийдэг вэ гэл тэгсэн чинь нөгөө төч чинь
Дахиад би ингээл ийм альбомд шалгарсан. Би ирээдүйд ийм юм хийх байх гэж бодож байна гэл ингээл ярьсан. Тэгэхээр би чи гэдэгтэй яг юу хийдэг вэ гэд ингээд дахиад асуусан юм байна л да. Тэгсэн чинь Шил Сандбург дотроо бодсон. Нэрээ би ингээд тэгээ шинэ альбом шалгарчихэд яг өдөр болгон юу хийгээд байгаа лээ. Энэ компанид яг ямар хувь нэмэр оруулаад байгаа байлээ гэдгийг ингээд дахиад өөрөөсөө асуусан. Тэгээд би ингээд өөрөө санаачлаа, санаачлахыг гартаа аваад энэ альбом шалгалтад эзэн болоод нэг зүйл эхлүүлэх хэрэгтэй юм биш үү? Компанид хувь нэмэр оруулах хэрэгтэй юм биш үү гэдгийг ингээд анзаараад тэр компанид амжилттай ажиллах тэр эхлэл нь ингээд тавигдсан болов уу гэж өөрөө хэлсэн байгаа байхгүй юу? За Бил Кампбелл юм бас нэг ууштай чанар болохоор хүмүүсийг ингээд их зоригжуулдаг гэсэн. Нэг жижиг алхам биш том алхам хий, зоригтой алхам хий гэдэгт нь их түлхэлдэг байсан. Тэгээд Ким Бил Кампбелл тгийж хэлүүлэхээр хүмүүсийг их зориг аваад тэгээд өмнө нь айгаад хийдгүй байсан зүйлээ зориг ороод хийдэг ч юм уу. Тийм олон жишээ байсан юм байна л да. Эзний нэг жишээ нь болохоор нөгөө Twitter компани Google-тэй ингээд хамтын ажиллагаа эхлүүлээ те. Тэгээд Twitter дээр бичигдсэн зүйлийг Google-аар хайхад ингээд гарч ирдэг тийм байдлаар ингээд хоорондоо хамтын ажиллагаа эхлүүлчихсэн юм байна л да. Тэгээд эхэндээ нөгөө Twitter-ийн захирал нь жоохон хаагаад энийг жоохон туршилтаар ингээд зөвхөн энэ хэсгийг нь ажилуулдаг болгоё гэдээ ингээд ярьжсэн. Тэгсэн чинь бэлхоор эн чинь ингээд танай компанийн хувьд аюу тийм том боломж те. Чи ягаад энд итгэжэл байгаа бол энийг боломж гэж харж байгаа бол ягаад жижигнэр хийх гээд байгаа юм бэ? Энийг Google компанид ингээд мэдээлэл бүгдийг нь ингээд өгөөд хэрэгтэй мэдээллийг бүгдийг нь өгөөд хамтын ажиллагаагаа бүрэн хэлбэршилжүүлэл яасан юм бэ гэд ингээд цаг алдаж яах гэсэн юм бэ? Хүсэж байгаа зүйлээ бүгдийг нь хий гэд зоригжуулаад тэгээд Бил Кампбелл энэ үгэнд нь зоригжаад Twitter, Google хоёр тухайн үед нэлээд томоор ингээд 70-аас дагаар хамтын ажиллагаагаа хийж исэн байна. За бас нэг өөр жижигхэн жишээ болохоор нэг хар арьстай эмэгтэй одоо компани дээр ингээд нөгөө цагаан арьснуудыг дуурайгаад өөрийгөө бас нөгөө цөөх болохоор илүү гадуурхагдахгүй тулч тийм үү энэ хувцалж байгаа байдал, үсээ засж байгаа байдал энэ төр ингээд өөрийнхөө бишээс юм л тэрийг нь би л анзаараад чи ингээд өөрийнхөө л байх болно шүү дээ. Чи харин ингээд бусад хүмүүсийг дуурайгаад өөрийнхөө биш юм шиг ингээд аяглаад ахаар чинь хүмүүс чамд итгэхгүй. Яагаад ингээд бусад хүмүүс шиг ингээд дүр эсгээд байгаа юм болоо гэж бодох холно. Хүн илүү өөрийнхөө байх тусан хүмүүс чамд итгэдэг юм аа. Тэгэхэр чи ингээд өөрийнхөө хүснээр хувцал өөрийнхөө хар арьстай эмгтэй гэдгээрээ бахархаж яг л өөрийнхөө тэр үзэл бодол хувцлалд байгаа байдлаа ингээд харуулах хэрэгтэй. Тэгээд тэрнээс бас урамшаад зориг ороод тэгээд яг ингээд өөрийнхөө байж хэлсэн чинь илүүтэйгээр тэр компанид одоо багийнхан уур амьсгал тий тэр хүнд үзүүл хийтгэл тэгээд одоо амжилтанд нь нөлөөлсөн байсан гэж бичсэн юмсан. За ерөнхийдөө ингээд 3 дугаар бүлэгт үсчин. За 4 дугаар бүлэгтэр нь болохоор ерөнхийдөө бага хамгийн түрүүнд нин тэргүнд тавих тухай ер нь гардаг байгаа. Тэгээд багийн бүлгийнхаа нэр болохоор team first гэв юу одоо багаа энэ тэргүүнд тавья гэдэг team нэртэй байгаа. За энэ бүлэг маань болохоор 2004 оны 8 сард болсон Google ерөөдөө одоо хувьцаар худалдаг team public company болохоор бэлдсэн IPO хийж явах үеийн тэр зэрэгс гардаг. За энд юу болсон байх гэхээр IPO хийхин тулд ерөөдөө Google компани удирдах зөвлөл болон хувьцааны хувьд болохоор том бүтцийн өөрчлөл оруулахыг хүссэн байдаг. Учир нь хэм бол үүсгэн байгуулагч Larry Page, Sergey Brin хоёр нь маань болохоор бүтцийн хувьд хоёр төрлийн одоо хувьцаа гаргаад А болон Б төрлийн хувьцаа, А төрлийн хувьцаа нь болохоор энгийн хувьцаанууд, Б төрлийн хувьцаа нь болохоор А төрлийн хувьцаа энгийн хувьцаанууд одоо нэг хувьцаа нэг саналын эрхтэй, Б нь болохоор нэг хувьцаа 10 саналын эрхтэй гэдэг тийм хувьцаа гаргаад тэгээд тэр хувьцаагаа болохоор ерөөхдөө удирдах зөвлөлийнхэн болон үүсгэн байгуулагчид нь өгөхөөр тэгж бодож төлөвлөдөг. Ингэснээрээ ерөөхдөө үүсгэн байгуулагчид болох удирдах зөвлөлийн маань Google гэдэг компани нь яг тэр одоо хүртэл байсан энэ инновацлог шин зүйлийг бүтээдэг тэр компани гэдэг өөрийнхөө дээр соёлоо авч үлдэхийн тулд тиймэрхүү байдалтай бүтцтэйгээр гаргая гэж шийддэг. За тэгээ энэ үед бол Эрик Шмид 2001 оноос хойш гүйцэтгэх захирлыг ажиллах хийгээд тэгээд мөн туузын одоо даргаыг бас хийгээд явж байсан, давхрыг явж байсан. Тэгээд 2-3 жилийн хугацаанд маш сайн үр дүнтэй тийм
манлайлыг үзүүлээд явж байсан болоод Ларри Пейж Сергей Брин хоёрд үүсгэн байгуулагч нь чи төтөр зэрэгт энэ гүйцэтгэх захирлаа хийчих. Гэхдээ тэр туцаас ингээд гараад чермэнэ болооч гэж ингэж хэлдэг байгаа. Тэгээд үүнд нь бол Эрик Шмидт бол маш их гомдсон. Тэгээд яг энэ гомцоо яар нь Билл Кэмпбелтэй очиад ярьсан чи тэгээд юу их ингээд Билл асуусан чинь Эрик Шмидт би одоо камп Google-с гарлаа. Одоо ингээд маргааш нөгөөдөргөө яг өөрө гарна гэдгийг хэлээд би одоо энэ компанис гарлаа. Би бол миний хийсэн 3 жилийн маш тийм том үр бүтээл ерөөсөө нэг үнэлдэг үсэнгүү намайг энэ альбом тушаалаа нэг альбом тушаалаа өг гэж байна гэж хэлдэг байсан ба. За тэгээд Билл Кэмпбелийг тухай үед өгч үзсэн байхлаа одоо технологийн одоо энэ ертөнцийн хамгийн том хамгийн мундаг баг ингээд энэ чэнэс ингээд тарж батрах чинь аа би нэгсэж тэ ингээд энийг тарж батрахыг зөвшөөрөхгүй гэж хэлээд ингээд на Эрик Шмидттэй дахиж уулзаад тэгээд учирлал яриад чи одоо буцаагаад энэ чэнэ суу ягаад заавал юм бэ буцаж чинь тэ Google-тэй Google-ээс бити гараа одоо тэдэн жилийн дараа буцаад туусан юм тэ захирал буюу chairman болох бүрэн боломжтой гих мэтчлэн зүйлүүдийг нь учирлаж яриад тэгээд Эрик Шмидт ер нь за chairman-асаа болоод CEO буюу удирдах гүйцэтгэх захирлаар үлдээ гэдэг юм саналыг бол гаргасан баг. Гэтэе энэ үед бол Билл Кэмпбелл бол я дахиж буцаад chairman болно гэдэг ямар ч баталгаа хийгээгүй өөр хин нэгэнтэй ерөөс яриагүй энэ чинь юу ярьсан бэ гэхлээр Эрик Шмидттэй ярьсан гоо санаа нь болохоор энэ багийг хамгийн нэн төрөнд авч өцөх хэрэгтэй Эрик Шмидт байхгүй бол энэ баг бол ингээд тарж батрах ч юм аа тийм болохоор Эрик Шмидт бол өөрийнхөө хувь хүний эгого тэ ерөнхийдөө эго нь ингээд яц байхгүй юу нөгөө Ларри Пейдж, Сергей Брин хоёр Эрик Шмидт эгон дээр нэг ч тоглолцсон байхгүй. Эгог ингээд өвтгцэн. Тийм болохоор тэр эгог болоод тэрний оронд яг баг гэдэг талаас нь авч үзээчээ гэдэг талаас нь зөвсөн. За ингээд Эрик Шмидт үлдээд тэгээд бүрхүүлээд 2011 он хүртэл энэ чинь багтаа ажилласан. Тэгээд хэрвээ Билл Кэмпбелл энэ чинь Эрик Шмидтэй ингэж ятгаагүй байсан бол одоогийн Google одоогийнхоороо амжилттай байх байсан уу? Энэ их замыг тулж одоо эн амжилттай гарах байсан уу гэдэг нь бол одоо хүртэл эргэлзээтэй гэж хүртэл нэг зарим хүмүүс үздэг байсан уу ярьдаг байсан байна. За тэгээд багт ингээд ялангуяа ажиллаад эхлэнгүүд нь бол ерөөдөө мөнгөний тухай хүмүүс одоо өндөр албан тушаалтай болоод удирдах манлайлалын албан тушаал дээр ирэнгүүд мөнгө төлнөх асуудал биш болчтой. Энд чинь юу болдог вэ гэхээр тэр компанид ажиллаж авах хол зориг, хүсэл тэмүүлэл бахархал, тэ эго, амбиц гэдэг зүйлүүдтэй ихэвчлэн ярих шаардлагатай болдог байгаа. За тэгээд энэ багийн те манлайлагч гэдэг хүмүүс одоо коуч те яг Билл Кэмпбелл шиг ийм хүмүүс бол юу хэрэгтэй вэ хэрэгтэй байдаг вэ гэхээр эхлээд асуудал дээр тулгуурлах биш багтаагаа хамгийн түрүүнд ажиллах хэрэгтэй байдаг. Тэгээд бүр Эрик Шмидтийг хүртэл ингэж татаж авчирсан энэ багийг нин тэргүүнд тавих гэдэг үзэл маань авах энэ дэс сэтгэлтэй. Хэрвээ та зөв ингээд манлайлагчийн хувьд зөв бага тэр асуудал дээр тавьчих юм бол зүв баг байх юм бол тэр зүв хүмүүс чинь угаасаа асуудлыг шийдчихнэ. Тийм болохоор Сундар Пичай бас саяхан Эрик Шмидтийн дараа сүүлийн одоо Google-ийн CEO гэж үзэх зэрэглэж байгаа. Сундар Пичай хүртэл ингэ зөвлөж байсан. Тэр нь юу гэж хэлжсэн бөлээ чиний одоо хамгийн их нэн тэгүн текстээ ажиллаж бол бага бүрдүүлэх. Зүв бага сонгох. Тэгээд бага ажиллах хэрэгтэй. Өөр өөр нь ажиллах хэрэгтэй. Тэрнээс их асуудал дээр тулгарч болохгүй гэж зөвлөгөө өгч байсан нэг нь Сундра Пичавис өөр нэм дээр дурдсан байдаг. За тэгээд тэр багт бага сонгосныхаа дараа болохоор баг дотор зөв хүмүүсийг зөв байрлалд нь оруулах. Буцаад л нэг Билл Кэмпбелл мөр хөлбөмбөгийн одоо коуч байсан тий, тасгалжуулагч байсантай адилхан одоо бүгдээрэл нэг төвийн тоглогч одоо цагсан бөмбөг дээр хамбал бүгд нэг шийдэнд ор шийддэг төвийн тоглогч байх. 5 тим төвийн тоглогч ах юм бол хэн холболт нэг юм хэн тоглолтыг эхлүүлэх ингээд ерөөсө хэн хамгаалах ингээд одоо боломжгүй болчих واخгүй тийм болохоор баг дотор байна гэдэг нь болохоор зөв хүнийг зөв байрлалд нь оруулах. За тэгээд тэр багийн тоглолж байгаа хүмүүс нь болохоор өөрөө яг дөрвөн характерыг бол нэлээд чухалчж үздэг гэсэн юм л да. Нэгдүгээрт нь болохоор ийм ухаалаг хүн байх хэрэгтэй. Smart гэж хэлж байгаа. Гэхдээ энэ дээр болохоор тийм амьдралын ухаантай, гүйлгээ ухаантай хүнийг хэлж байгаа байхгүй. Тэгээ маш тийм hard working буюу их ажил хийдэг. Өөрөөс ажлын машиг гартай. За тэгээд өндөр ёс суртахуун таа хэрэгтэй. За тэгээд өөр төх чанар нь болохоор grit буюу бидний одоо хэлж ирсэн. T
төвчээр шазруун зан өмнө дэгвит хоёр уншижсэн нэг грит гэдэг пүлэт ном байсан шүү дээ тий. Тэрийг бол өрдөх характер байхаар энэ багийн гişүүд заавал байх ёстой гэдэг ийм байдлаар бас Билл Кэмпбелл маань ерөөхдөө боддог байсан байна. Эдгээр багуудыг бүрдүүлж идэх юм бол хүмүүсийг багтаа бүрдүүлж идэх юм бол ийм зан характертай байх юм бол хамгийн сайн гэж. А за тэгээд хамгийн буруу үзүүл нь болохоор дахиж сурхаа болсон шин зүйлийг олж мэдхийг хүсгэ байсан тийм хүн багт бол ерөөсөй байж болохгүй. Тийм байх юм бол ерөөдөө энэ л маш буруу зүйл. Тийм болохоор багаасаа бараг гаргасан зүгээрээ хэрэв хин нэгэн заад одоо би бүгдийг мэддэг болсон гэдэг ийм сэтгэхэд байх юм бол болохгүй. Баян шинийг зөөлж сурч мэддэг сониуч сантай баян ямиг минь шинийг одоо өөрөө өсөн дэвжээ гэдэг тийм сэтгэлгээтэй хүнийг багт оруулах хэрэгтэй гэж энэ дээр бол бичсэн байдаг. За дараагийн бас нэг зүйл нь бол Билл Кэмпбелл бол ерөөхдөө эмэгтэйчүүдийг маш ингэж одоо дэмждэг тим байсан байгаа. А тэгээд ерөөхдөө одоо л ерөөхдөө diversity гэлтэй эмэгтэй хүмүүсийг дэмжих хэрэгтэй, удирдах холбоос шууд эмэгтэй хүмүүсийг 50 хэрэгтэй гих мэдчлэн зүйл бол маш их болсон. Тэгээд бүр тэр болохоос өмнө бүр 1990-ад онцтой анх ингэж ярьдаг байсан хүмүүс байгаа юм л тоо. Тэгээд нэг жишээ нөх юм бол нэг удирдах зөвлөлийн хурал дээр ингээд дугуй ширэн дээр сууж ирсэн чинь сандал нь хүрээгүй. Тэгээд ингээд буу эртэжүүдний ширэн дээр суугаад адилхан албан тушаал дээрнээс нэг эмэгтэй бол хойдлын сандал дээр ширээгүй сууж ирсэн байгаа юм л та. Тэгтэн Билл Кэмпбелл хэрэг дараа ингэж сууж болохгүй. Заавал шууд хамгийн түрүүнд орж ирээд ширэн дээрээ суу гэж өөрт нь бүр яг хувийн зүйлээс нь зөвлөд орж ирээд ороод ирэнгүүт наана суу гэж шууд ширэн дээр нь гол судал дээр суулгах болсон. За тэгэнгүүт нөө босоод эрэгтэй хүмүүс нь орж ирсэн чинь нэг хоёр хүн заавал нөө ширэн сандал нь хүрэхгүй өөр хойно сууж байгаа юм л та. Тэгсэн чинь нөгөөдөл нь бүгдээр эмэгтэй рүү харсан те. Яагаад энэ сууч шүү гэсэн чинь зүгээр яг байгаараа байгаараа энэ бол яг чиний адилхан албан тушаал учраас энэ дээр бол хязгаарч тэгж болохгүй гэж. Тийм болохоор заавал ширэн дээр суу гэдэг эмэгтэй хүмүүсийг бол ингэж байга зөвлөдөг ийм хүн байсан байх юм. Зиа. Тэгээ олон маш олон зүйлүүдийг энэ чинь ерөнхийдөө ярьмаар байгаа. Тэгээ тухайлбалх юм бол одоо хэрэг энэ чинь нэг гой жишээс нь болохоор 2008 онд Apple компани iPhone-ийнхоо 2-р second generation-ийн iPhone-ыг 2008 онд гаргаад за тэгээд дээрс нь нэмээд энэ iPhone болохоор 3G-тэй тэгээд шинэ одоо App Store-ыг бас анх удаа гаргаж ирсэн. Энэ үед яг Билл Кэмпбелл маань болохоор Apple-ийн энэ хүү компанийг бол яг ингэж зөвлгөө өгч байсан тэр үедээ таарсан байгаа. За энэ тэгээ юу асан бэ гэсэн чинь 2008 оны 7 сард Apple 2-р хуцааг гаргасан чинь энэ бол амар бүх асуудал бас нэгдүгээрт нь болох юм аа үйлдэл системээс сольсон чинь хуч утаснууд нь үйлдэл системээс сольсон чинь бүгд ажиллахаа байсан. А за тэгээд дээрэс нь хүмүүс нөгөө үйлдэл систем солигдож байгаасаа ашиглаад ер систем нь даун болоод тэгээд шинэ утсаа зарах гэсэн чинь тэр нь зарагдахаа байсан. Тэгээд шинэ утсан ч зарагдгүй хоёр хуч утсан ч ажиллахаа болоод ингээд бүр амар том кейос тий Apple дотор бол бүр бөө юм болж байгаа байхгүй юу. Яг тэр үеэр Билл Кэмпбелл орж ирээд тэр хурал дээр нэг бүх хүмүүстээ бүр сандарц одоо яг уу бидний сэлс явахгүй байна хуц буцсууд нэвдэрчлээ энийг яа засах уу амар олон гэдэг үл request ирээд ерөөд таавн болсон энэ Билл Кэмпбелл орж ирэхэд удирдахчны ерөөд юу ч хэлсэн байх гэхэлээ энэ асуудал угаас ойлгомжтой байна те энэ дээр ерөөсө фокусж болох одоо юу болоод байна вэ emotional юм болж байна emotional те сэтгэл зүй сэтгэл хөөрөл бүгд одоо яана ингэж боцхойн хооронд асуудал дээр тулах хэрэгтэй тэгэхээр ямар асуудал гэдгээ бүгдээрээ хараад асуудал дээр одоо тулгарлаа. Энэ негатив одоо юм хар сөрөг сэтгэл зүг одоо ингэ эндээс авчиад гол нь асуудал дээр тулгарыг гэж ингэж хэлсэн. Тэгэнгүүт бид нар юу юм бол асуудал ойлгомжтойс хамгийн эхлээд энэ хууч утаснуудыг апгрейд хийх юм болиулах хэрэгтэй. За тэгвэл апгрейдийг аваад ачих гэнгүүт шууд нөгөө нэг ажиллах болсон ажиллахгүй болж байгаа тэр утаснуудын тоон тэнцээ зогсчихж байгаа. За эхнийх нь зогсоол. Тэгвэл хоёр дахь нь юу гих мэдчлэг. Ингээд асуудал дээр тулгаарсан. Асуудал дээр ингээд зөв фокусингуд нөгөө буруу байсан тэр энергүүдийг ингээд аваа хийчих юм л да. За энэ айгуу надад гоё жишээ юмсыг санагдчихсэн. За тэгээд Билл Кэмпбелл бол ингээд Apple-ийн second generation утсаа гаргаж яхад нь аварсан нэг юм гоё жишээ байлаа. Зиа Тийм тэгээд ерөөхдөө энэ чинь бас ингээд хүмүүсийн хоорондын харилцааг яаж сайжруулах уу? За тэгээд мөн удирдахч хүн гэдэг маань ерөөхдөө ердийн л тэ ажлаа удирдахаас гадна хүмүүсээ бүр ингээд
бүр ингээд хайрлаад хүмүүсээ тэр одоо багийнхныгаа хэрхэн яаж ингээд бүр санаа тавих тий тэдний төлөө бодох амьдралыг нь бодох тийм зүйлтэй багийн удирдлагч авч байх хэрэгтэй гэж бас Билл Кэмпбелл маань өөрөнгөд боддог байсан байгаа. За 5 дугаар бүлэгт нь яг энэ нөгөө хамтрагчдын хайр гэдэг хэсэг байгаа л да. Тэгээд Билл бол ялцчихгүй хамтран ажилладаг байсан хүмүүсээ бол өвчин сэтгэлээсээ хайрладаг юм байсан. Тэгээд олонч судалгаанаас харахад бол энэ хамтрагчдын хайр гэдэг бол багийн амжилтанд маш эргээр нөлөөлдөг. Тэгээд ажилчдын нөгөө сэтгэл ханамжинд бас маш эргээр нөлөөлдөг гэдэг нь харагддсан юм байна л да. Тэгээд Билл Кэмпбелл бол яаж энэ хамтрагчдынхаа хайр хүндэтгэлийг ингэж хүлээв, тэгээд яаж ингэж хамтрагчтай хайрладаг байв гэдэг талаар энэ бүлэгт өгүүлдэг. За Биллээ хэлж байгаагаар бол зүгээр нэг ажилчид биш тий, энэ хүнийг ингээд ажилтан гэдэг талаас нь зөвхөн харах биш, хүн гэдэг талаас нь ингээд бүхлээр нь хараад тайлбарлах хэрэгтэй, бүхлээр нь энэ хүнийг сонирхох хэрэгтэй гэж байгаа юм л да. Тэгэхээр одоо нэг цуг ажилтнуудтайгээ таардал ажил ярихаас илүүтэйгээр түрүүн бас тгш ярьсан тий, одоо ингээд хурал эхлэнгүүт нь тэр хүний 7 хоног амралтын өдөр яаж өнгөрсөн, айл хаша явсан гэмчлэн тиймэрхүү нөгөө хувийн амьдралыг ингээл яриа л те, тэр хүний хүнийг бас ингээд тэр чигээр нь хайрлаад байгаа юм бас илэрхийлэл бас тийм байгаа юм л да. Тэгээ ихэнх компани болохоор ажилтаа хайрлна гэдэг юм өгдөг боловч тэр хүнийг ингээд бүхэлд нь ингээд авч үзэн гэдгээ дандаа мартдаг. Тэгээ Биллийн хувьд хүмүүстэй таарлахаараа өө хүүхдүүд чинь гэр бүл чинь яаж ингэ гэж зүгээр ингээд хүн болгоны асуултуудыг асуухаас илүүтэйгээр ингээд эсвэл тэр хүнийг сонирхоод ард нь юу байгаа, юу болоод байгааг мэддэг болохоор нөгөө охин чинь тэгээд их сургуультай ингээд орсон уу, тэр тоглож байгаа спортод тэгсэн үү гэсэн үү гэл дандаа нэг тийм тодорхой тий ингээд бүр цааш нь аягуул яриа өрнөхөөр тиймэрхүү асуултууд ингээд асуугаал тийм хүн болгоныг ингээд аягуу сайн ар бүрхүү ингээд мэддэг сонирхдаг юм хүн байсан юм л да. За тэгээд Google компани ингээд нэг шинэхэн CFO жишээлбэл шинэхэн ажилдаа ороод гэр нь Нью-Йоркт байдаг, тэгээд нэлээ олон цагийг туулж ингээд өдрөлх ажилдаа ирдэг тийм болцсон байсан. Тэгэл тэнд нь би л айгүй санаа зовоол. За ингээд ар гэр чинь зүгээр үү, нөхөр чинь яаж байгаа, хойлоо энэ асуудлыг яаж хийдэж болох вэ, би чамд яаж тусалж болох вэ, ямар гарц гаргалгаа хийж болох вэ гэл айгүй олон цагаар тий олон удаагийн сессионэр энэ асуудлыг ингээд хоорондоо ярилцаа зөвлөлтөд эн ар гэрийнхэн амьдралыг бас зохицуулах гээд оролцож исэн. Яагаад тэгэхээр одоо ичэндээ хувийн амьдрал болохгүй бол тэгээд тэр чинээс ажилд нь сүргөө нөлөөлнө. Би л бол тухайн хүнийг ингээд бүхэлд нь ингээд авч үзээд сонирхоо тий хайрлаад тэгдэг байсан юм л да. Тэгээд бас нэг өөр жишээ болохоор Стив Джобсыг хорт тавтар тусангууд нь би л бол баг өдөр болгон тэр хүнийг эмлэгт байна уу, гэртэй байна уу, өөр газар байна уу тий хамаагүй дандаа ингээд эргэж очдөг байсан гэж ойр тойрных нь ярьж байгаа юм. Тэгээд Биллийг хараад жинх найз гэдэг бол ийм л хүн байх хэвтэй байна да гэж ойлгосон гэж. Тэгээд Билли энэ те мэдээж хэрэг ийм айгүй тийм агуу том сэтгэлтэй бусад хүний төлөөх гэсэн зүрх сэтгэлийг бол ингээд шууд холбарлаа түр хэсгэх гэдэг бол хэцүү. Бити тэгээ те. Гэхдээ ихэнх хүн цуг ажиллаж байгаа хүмүүсээ тодорхой хэмжээнд хайрладаг. Гэхдээ өөрийн чинь ажил юм чинь те. Тэгээж нялуураад яхав, дундаа ороод яхав гэд ингээд хувийн харилцаагаа нэг гүнзгийрүүлэхийг боддгоо тийм тал байдаг. Тэгэж хэрэггүй гүнзгийрүүлэх нь харин ч одоо багийн уурын амсгал ажилч нь эргээр нөлөөлнө. Тэгэхээр ингээд татна санагдчих байгаа тий тэр хүн чиний хайр мэдлийг хүлээж байгаа бол тэрийгээ ингээд санаа зовдгоо илэрхийлэх ёстой шүү гэж хэлсэн. За одоо хамтран ажиллаж байгаа хүмүүстэй бас яаж ингээд хайр мэдлийг мэдрүүлдэг байсан бэ гэхээр би л бол айгуу тийм мундаг дэмжигч байсан. Одоо жишээлбэл олон компани төлөөлөө удирдах зүйл байсан. Тэгээд төлөөлөө удирдах зүйл чинь нэгэл айгуу том том баргаар царайтай хүмүүстэй ингээл ямар ч хүн орж ирээл тайлан тавьсан ингээл ер нь шүмжилч гээл ер нь хэцүүтэй ингээд орж ирээл хүмүүс эрэг гүр амьсгал үүсгэхэд айгуу бэрх байсан. Гэтэл Биллийн байсан ямар ч хурал л айгуу тийм эрэг асуудлын гарц гаргалгааг хайсан тийм хурал болцолт болж чаддаг байсан. Ягаад гэхээр би л ингээл нэг гой ингээл бүтээгдэхүүн танилцуулаад нэг шин санаа тайлбарлахад дандаа ингээд эрэг талыг нь олж хараал ингээл үгүй гэл ингээл айгүй
байлал айгүй чангаар алга тарьдаг байсан. Тэгэл чанга алга ташаал үнээр дүр эсэж байгаа ш. Үнээр тэр авууста зан чанарыг нь хараад авууста санааг нь ингээд онцлоод тэрийг нь ингээд үнэлэх хэрэгтэй гэж чин сэтгэлээсээ боддог байсан болохоор тэгдэг байсан. А гэтээ ингээд тэгэж дэмжчихэнгүүт тэр дэмжлийн араас бусад ингээд том боосод нь тэ тоцхийн гişүүд нь сөрөг коммент бас хэтрхийн сөрөг коммент хэлгээд хэцүү болчдаг. Тэгээд ингээд дуур амьсгал яаж тэгээд эрэг тал руугаа ингээд гой болчдөг гэсэн гэж нэг хэлж байгаа юм. Тэгээд Билли энэ мундаг алга тарсдаг нь ингээд Google Apple компаниудад соёл болоод Bill Campbell Clap BCC гэж бүр товчлогдоод үлдсэн гэж байгаа юм л да. Тэгээд шинэ ажилчид орж ирэнгүүт нь ингээд бүр тайлбарлаж өгөө те бид нэр ингээд хин нэгэн гой шин санаа сайжил хийх юм бол ингээд заавал урамшууллаа чангаар алга тавьчих тийм ээ нэг BCC гэж нэрлэдэг Bill Campbell Clap гэсэн үгний товчлол байгаа маа гэж тайлбарлаж өгөөд бүр шинэ ажилчдаа сургадаг юм соёл хүртэл төгссөн гэж байгаа юм. Bill болохоор ингээд community буюу одоо компани өөр амьсгал те ингээд хэсэг бүлэг хүмүүсийн ингээд нягтралыг нь улам зузаатгах тал дээр айгүй анхаарч ажиллаас гадуурх янз бүрийн арга хэмжээнүүдийн идэвхтэй зохион байгуулалт байсан гэж байгаа юм. Жишээлбэл нөгөө Америк хөлбөмбөгийн Super Bowl гэдэг жил болгон болдог томоохон тэмцээнд ингээд чухал ингээд багийнхаа гишүүдийг том автобуснанд ингээд бүгдийг суулгаал. Тэгэл заримдаа гэр бүлийнхнийг нь бас цуг авч яваал. Хэдэн өдрөөр ингээд тэр тэмцээнийг үзэнгээ бас ингээд нэг нэг нэгээ сайн мэдж аваад ингээд сайн найзууд болохын тулд ингээд зориуд жил болгоо айлдаг гэсэн гэж байгаа юм. Тэгээд тэр нь бүр уламжлал болоод олон жил ингээд яваад тэгээд Bill Campbell үхтээ бас энийгээ ингээд хүмүүс чинь алдартай хүмүүс чинь нас барахтаа өөрийн нэрэмжит ингээд тэтгэлэг төлбөрч юм уу энэ гэж үлдээдэг бол Bill Campbell-ийн хувьд энэ Super Bowl-ийн юм аялал зориулсан юм хөрөнгө үлдээсэн гэж байгаа байхгүй. Тэгээд тэр хөрөнгө нь баг энэ тэг ин компаниараа тэр аялалд 10 жил явхад ч хүрэлцгийг тэмдэний ингээд хөрөнгө үлдээгээд за намайг ингээд явсан ч гэсэн та нар ингээд энэ аяллыг заавал үргэлжлүүлээд одоо компанийхаа уур амьсгалыг юм гоё ойлгох нэг нэгээ илүү татан сайн мэдж авах энэ боломжийг бити алдаарай гэдгээр гэрээсжүүлдэсэн гэж байгаа юм. За тэгээд тэрнээс гадна зөвхөн юм үнтэй те ийм аялал зохион байгуулахаас гадна 7 хоног болгоо ингээд зүгээр л шар арыг хувааж уугаал ярилцаж суух юмрхүү ажлын дараах уулзалтуудыг, партинуудыг бас аягүй итгэвчтэй зохион байгуулдаг байсан. Аа тэгээд биэлтэй ингээл хүмүүс ирэл би ийм асуудал тулгараад одоо ингээд тийм хүн танихгүй байсан чи ингээд ажил явуутгай гэл тэгэнгүүт нь аягүй олон хүн таньдаг. Тэгээд чухал чухал хүмүүс мэддэг байсан болохоор гэл гяс гяс холбоч өгөөл тэгэл өө би тэгвэл тэр хүнтэй чамайг танилцуулъя гэл тэгэл хэдэн минутын дараа нөгөө яриад байсан асуудал нь ганц мэйлэр шийдэгдэх юм уу? Тиймэрхүү асуудлууд аягүй байсан гэж байгаа юм. Бас хүмүүст маш их тусалдаг тий хариу нэхгүй ингээд тусалдаг тийм хүн байсан. Жишээлбэл YouTube-ийн CEO Susan Wojcicki болохоор ингээд нэг тийм чухал технологийн уулзалтанд ингээд саммитэд оролцож чадахгүй надад ерөөсөө урилга олдохгүй ингээд тийм чухал хүн ч гэсэн ингээд урилга олдоогүй гэл тий би энд оролцохгүй бол болохгүй байсан. Тэгээд бүр яаж ч чигэд олцсонгүй гэл ингээд Bill Campbell ирээд ярьсан юм байл та санаандгүй жаа. Тэгсэн чинь нүд чинь уу ямар сони юм бэ чамд олдохгүй байх гэдэг чинь эсвэл олдохгүй маа гэж ярьчихсан. Тэгэл хэдэн өдрийн дараа тэгсэн чинь гэрт нь нөгөө орилгоонд хүрээд ирсэн. Тэгэд яасан бэ гэсэн чинь би баахан хүмүүс рүү уцаар залгаад хөөцөлцөөр агаал тэр орилгыг сүсэнд олоод өгсөн. За тэгэд энд бол ямар ч хариу нэхээгүй зүгээр үнхээр сүсэнд энэ хуралд ингээд оролцож байгаа юм ямар олон хүмүүстэй уулзаа те хувь хүний талаас бизнесийн харилцааны талаас ямар олон гой боломжууд гарч ирж болох вэ гэдэг талаас ингээд хараад үнэхээр хүсээ тусалцгаас олдоод өчсөн гэж бодож исэн болохоор ингэ тусалсан байгаа. За тэгээд өөр жижигэн гой гой тус тем бас зөндөө байсан гэж байгаа. Жишээлбэл энэ номны нөгөө бас нэг зохиогч Джонатаны одоо нэг туслах нь ингээд хуулийн сургууль явмаар исэн юм л да. Гэхдээ ингээд Джонатанд хэлхээс айгаад одоо намайг ажлаа хаяад явж болохгүй гэх юм болоо эсэргүүц юм болов гэдэг имээгээд юусэн хэлж чадахгүйсэн. Тэгээд санаанд байж байгаа бас биэл энэ талаараа цохолгсон чинь ингээд биэл дараа нь Джонатантай уулзахдаа чи ингээд ажилчтайхаа юу бодож ямар асуудалтай байгааг юусэн анзаарахгүй байна. Ажилчтай юусэн сайн мэдгүй байна. Ингээд би сайтанаа тэр ажилтнтай чи ярилцсан тэгсэн чинь хуулийн сургалт явмаар байгаа гэж байна. Чи тэр хүнийг
энэ дээр одоохоо очиад чи ингээд хүссэн үедээ хуулийн сургалтад явж болно шүү. Арт хаачльтаа санаа зовхоо хэрэггүй. Би бүгдийг зохицуулчихна гэж хэлэх хэрэгтэй. Тэгээ чи үнэхээр сайн босс юм бол тэр хүнд ийм сайшаалын захааг нь бичиж өгөөд бүр явуулах ёстой шүү гэд ингэж хэлжсэн. Тэгээ тэрний ачаар энэ хүн бол ингээд хуулийн сургалтад амжилттай төгсөөд тэгээ өөрийнхөө хүссэн одоо хуульч мэрэгчлийг ингээд эзэмшээд явж байгаа гэд бас бичсэн байсан. За тэгээд би л ерөнхийдөө маш зав өгөө те ингээд маш олон хүнтэй уулзаад маш их олон зөвлөгөө чиглүүлүүдийг өгдөг байсан болохоор ингээд би л тавуулахын тулд би л календарт ингээд уулзалтаа оруулахын тулд хэдэн 7 хоног хүлээх шаардлагатай байсан ч гэсэн би л ингээд үнэхээр л тэр хүнд яаралтай маш том асуудал гараад би л тусламж хэрэгтэй авах юм бол шууд л ингээд уцаа аваад уулзаал уцаар яриал те айлах туслахыг хичээдэг тийм хүн байсан. Өдөрт ингээд хідэн 10 ингээд дуудлага ингээд орж ирээ те дууд мессеж үлдээд үлдсэн байсан ч гэсэн арийн цаавал бүгдийг ингээд тодорхой хэмжээнд хариулаад тэр хүмүүс тусалцгаасан гэдэг тийм хандлагаар ханддаг байсан гэж хэлсэн байгаа юм. Тэгээд энэ хүн бид нартай л адилхан 24 цаг байсан байлтай. Гэтэл яаж энэ олон хүмүүсийн асуудалд ингээд оролцоо те шийдэл гаргалгааг нь цог хайлцаа тусалж чаддаг байсан байна гэд. Тэгээд зохиогчд хүртэл ингээд бид нар айгүй гайхаж чинь яаж одоо энэ сорилцож дуусгах юм даа гэж бичсэн байсан. За тэгээд бас би л бол ингээд ялангуяа гарааны бизнес эрхэлдэг байсан. Гарааны бизнес гүйцэтгэх захирлууд үүсгэн байгуулагчтайг ажилладаг байсан. Тэгээд үүсгэн байгуулагчдыг бол маш их хайрладаг. Тэдрийг ингээд хамгаалдаг хүн байсан. Ягаад гэхээр үүсгэн байгуулагчд гэдэг бол зүгээр нэг гүйцэтгэх захирлаас ялгаатай нь шин зүйлийг зах зээл нэвтрүүлээд тэгээд өдөр болгон эрсдэлтэй нүүр тулангаа тэр шин ингээд өөрсдийн үсэж байгаа тэр асын хараагаа биелүүлж чадсан маш тэмцээр өргөтэй мөндөг хүмүүс. Тэр хүмүүс одоо тэ компанид нь тодорхой хэмжээнд орон зайг нь заавал үлдээх ёстой, хувь нэмрийг нь оруулж болох, тэр байр суурийг нь заавал хадгалах ёстой гэдэг байр суурин дээр байсан. Тэгээд тэрний нэг жишээ болохоор нөгөө Jeff Bezos-ийг бас тухайн Amazon-ы туцад ингээд хилцээд гүйцэтгэх захирлаас нь болиулъя гэсэн тийм зүйл яригдчихсэн байна л да. Тэгээд тэндээ Bill Campbell-ийг оруулж ирээд та нэг ингээд Jeff Bezos-ийн оронд ингээд бидний бодож байгаа хүнийг тандаад өгөөч, хараад өгөөч, GPS-с үлдээсэн дээрөө, явуулсан дээрөө гэнгээд зөвлөгөө авсан. Тэгээд Bill Campbell бол тэр орныхын хүнийг бас хэдэн 7 хоног хараад тэгээд дүнсний эцэст ингээд туцад нь үгүй GPS-с үлдэх хэстэй байна гэд шийдвэрийг хэлээд одоо өөрийнхөө зөвлөгөөг хэлээд тэгснээрээ энэ нь GPS-ийг үлдээх асар том тийм шийдвэрт нь чухал элемент болж хүчин зүйл болж бас Amazon-ыг одоо амжилтанд хүргэсэн одоо 20 нэмэр оруулсан хүмүүсийн нэг бол яхааггүй Bill Campbell байсан юм а гэж бичсэн байгаа юм. Одоо компани үүсгэн байгуулагчид бол яагаад чухал талаар бас Bill Campbell ярьж ирсэн байна л да. Тэр нь болохоор асын хараа чухал гэдэг юм а. Хичнээн ингээд компаниг сайн мундаг өдөрдөг гүйцэтгэх захирлууд байж болох ч гэсэн үүсгэн байгуулагчид болохоор асын хараагаараа тэтгэр хүмүүсээс ялгардаг. Асын хараа байхгүй болохоор зүгээр л гүйцэтгэдэг тийм компани болчдаг. Тэгээд нөгөө компани хамаг сүнс найчилчт нь ингээд гүрийгээд хичээгээд зүтгэжээс нь тэр зүйлийг нь асын хараа чинь одоо ингээд авч явжсэн. Асын хараа байхгүй болчоор одоо хүмүүс ямар ч мөрөөдөл байхгүй болчтгоо. Тэгэхээр асын харааг гаргаж ирдэг тэр үсгэн байгуулагчдыг компанид яалтчгүй тодорхой хэмжээнд оролцуулах ёстой, үлдээх ёстой гэж ийм байр суурьтай байсан юм байна. За тэгээд энэ номон дээр ерөнхийдөө энэ дурдсан энэ олон гоё арга техникүүд болохоор зохиогчд маань хэлж байгаа юм л та. Энэ бол ингээд тийм амархан зүйл бишээ хэрэгжүүлэхэд. Тэгээд тийм гэхдээ төрмөл зүйлч биш те. Bill Campbell бол ингээд угаасаа төрцөн хүн байна. Бид нар дуурайх боломжгүй, хэрэгжүүлэх боломжгүй гэж бодох огт хэрэггүй. Бид нар ч гэсэн ингээд Bill Campbell-аас суралцаад ингээд баг багаар хэрэгжүүлэхийг хичээж ирсэн. Тэгээд азар энэ бол ингээд сурцаж болох зүйл юм байна гэдгийг бид нар ойлгосон. Тэгэхээр хамгийн гол нь хүмүүс өөрсдөө өдөр болгон энийг санаад хүчин чармайлт гаргах хэрэгтэй. Тэгээд цуг ажиллаж байгаа хүмүүсээ хүмүүстэй айлуулах ихтгэлцэлтэй ингээд хайр хүнд сэтгэлээр тогтсон тэр харилцааг бий болгох теэр ингээд өөрөө анзаараад хүчин чармайлт сэтгэл гаргах ёстой шүү. Тэгэх юм бол заавалч гүрд үнгээ тань үүсэх болно гэж хэлсэн байгаа.
За тэгээд хамгийн сүүлийн бүлэг болох 6 дугаар бүлэг рүү орё гэж бодож байна. За тэгээд 6 дугаар бүлэгтээ гарч гэнэ болохоор yardstick буюу одоо хэмжүүр гэж хэлэх юм да тий. За тэгээд яагаад ингэж нэрлсэн бэ гэхээр бас учиртай Эрик Шмидт 2017 оны одоо сүүлээр 12 сард ерөнхийдөө Alphabet буюу одоо Google-ийн толгой компаниас executive chairman-аас ер нь буй гэдэг тийм тоцхийн захирлаас буй гэдэг тийм шийдвэр гаргасан байгаа. Энийн үед ч баг ингээд Эрик Шмидт чинь 2001 онд чинь 18 жилийн турш Google компанитай хамт байсан. 17 жилийн турш те Google компанитай хамт байсан. Google-ийг бүр ингээд гарааны бизнес нь ахвалаад ийм том компани болтол нь явахт нь бүх төр одоо захирлын албан тушаалт нь гүйцэтгэл бүрийн шалт нь байсан. Ийм том хүн. Тэгээд ер нь одоо Google-д амьдралаа өгсөн тийм хүн байсан гэж хэлж болно тий. За тэгээд ингээд Google-с энэ тузынхаа захирлын албан тушаалаас буун гэдэг маань ерөөхдөө өөрийнх нь хувьд болох юм бол ингээд бууж байгаа тий. Үүний дараа юу хийх вэ гэдэг нь бол ингээд маш тодорхой гэж зүйл ингээд болж эхэлж байгаа юм л да. Хамаг бүх төр ажил амьдралаа зориулж яасан Google-с одоо ингээд за бууя гэдэг ингээд өөрөө шийдвэр гаргаж байгаа гэсэн үг шүү дээ тий. За тэгээд өөрөө номдэр бичснээр болохоор ерөнхийдөө яг Билл Кэмпбелл болохоор 2016 онд өөд болж нас орсон байдаг. Тэгээд бичснээр хэрвээ тэр нөгөө нэг Google-ийн хүндцэн үед дандаа л хэцүү шийдвэр гарах болгоонд Билл Кэмпбелл тэр очдөг байсан. Асуудаг байсан. Одоо тэгээд Билл Кэмпбелл болохгүй байхгүй болохоор одоо яавал зүгээр юм бэ гэдэг. Тэгээд ялангуяа ингээд бодож байгаа юм л да. Ерөнхийдөө ийм том өндөр албан тушаал ажилладаг хүмүүс ихэвчлэн тийм илүүх ганцаарддаг. Учир нь юм бол яг л ингээд өндөр албан тушаал очингууд чинь ажлаа төвлөрөхөөс гадна тийм найз нөхдийн юм чинь багасч ирдэг. Тэгээд дээрэс нь энэ том албан тушаалтай хүмүүсийг ихчлэн тийм маш хүч чадвартай, хүчтэй хүмүүс байдаг. Түүнээсээ гадна өөртөө ихтэйлтэй, эготой хүмүүс байдаг. Тэгээд ингэвэл тэр талаас ингээд эго өөртөө ихтэй гэдэг маань албан тушаалын өдөртөхөд амжилт гаргахад сайн нэр үлдээдэг болооч. Нөгөө талаас нь vulnerable буюу одоо ингээд имцэг болчдөг байгаа юм л да тэ хойгийн талаас. Яг тэр үед нь таарсан. Тэгээд одоо коуч нь тий Билл Кэмпбелл бид нартай байхгүй нь одоо яах вэ? А тий гэдэг. Одоо үүний дараа юу хийх вэ гэдэг тийм асуулт гарч байгаа юм л да. За тэгээд Джон Донай хагэд энэ л завж би компанийн нэр нь eBay-ийн гүйцэтгэх албан тушаал захирал байж аваад 2015 онд яг албан тушаалаас Джон бол буусан байгаа. За тэр үед нь бол Билл Кэмпбеллс өөртнөөс зөвлөгөө өгч исэн тим хүн байсан. За тэгээ Эрик Джонтай ингээд яриад тэр үед нь бол Билл ямар зөвлөгөө өгч исэн бэ гэх тээ буцаахад ингээд очиж байгаа байхгүй юу. Тэгээд ямар зөвлөгөө өгсөн бэ гэхээр ерөөхдөө юу хэрэгтэй вэ? Энэ өндөр албан тушаалд маш одоо удаан хугацаанд амжилттай байсны дараа ингээд том албан тушаалаас буухаар ингээд бүр шалан дээр унаад шалны доош орж байгаа юм шиг сэтгэл тээ төрдөг тээ маш хэцүү сэтгэл зүйн үед. За тэгвэл дөрөн зүйлийг Билл Кэмпбелл тухайн үед нь Джонд бас зөвлөж яасан. eBay-ийн CEO-с бочоод тэр нь юу гэсэн мэт л эхлээд creative буюу одоо тийм бүтээлч сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Ерөөдөө нэг 50 орчим наснаас хойш 50 наснаас хойш ерөөдөө хамгийн creative буюу одоо бүтээлч амьдрал эхэлдэг. Учир нь хэм бол тий чи бол ийм одоо wisdom of experience буюу маш их туршлагатай болсон. Одоо хүртэл тий энэ олон жилийн ажилласан туршлага байна. Тэгээд дээрэс нь одоо санхүүг явж гисэн асуудалгүй. Тэнгүүд чинь юу альж яах гэхээр тэдрийг хаашаа хийх, тэр туршлагаа хаана ажиллуулах, эрхчлөлтөө тийм хүм болцсон байгаа. Тийм болохоор тийм жижиг зүйлээс айхэрэггүй, тийм маш тийм бүтэл сэтгэлгээгээр бүх зүйлүүдийг харах хэрэгтэй. За тэгээ ямар нэгэн зүйл хийхдээ бол зүгээр л нэг ямар нэгэн судалгаагүй хийх биш. Харин жисэргээр ямар нэгэн зүйл хийж эхлэх юм бол тэр зүйлдээ маш үүрэгээр ойлгий том аваад түүнийх нь одоо үр дүнгийн өөрөө үүрэхээр тийм тань одоо коммитмент хийгээд хийх хэрэгтэй, оролцох хэрэгтэй. Тэгээ тэр зүйлээ ямар нэгэн одоо зүйл эхлүүлэх юм бол түүнийг албар чирч авч явах тийм хүч нь болох хэрэгтэй гэж хэлсэн байна. За дараачих нь бол ерөөдөө ийм эрэг энергтэй гялалзаж яваа тий энергтэй тийм хүмүүсээр өөрөөгөө хөрөллөл тэр нь бол ихэвчлэн бол тий залуу насны хүүхдүүдэд юм л да залуу хүмүүстэй хамт найз бай тэднээс энерг ав гэдэг тийм дараачих нь болохоор өөрийнхөө тий одоо хүртэл ингэж хоримтлуулсан туршлага өөрийнхөө энэ хүн одоо байгалаас заяасан энэ том одоо баялагийг ямар нэгэн тэм зүйлд
заавал энийг зарцуулах хэрэгтэй. А за тэгээд хамгийн сүүлд нь болохоор ирээдүйн төлөө бодож санаа зовсны ямар ч хэрэггүй. Тэгж цаг үрээд хэрэггүй. Маш хийх зүйл маш их байгаа учраас тэнд одоо фокус хийсэн дээрээ гэж хэлээд ерөөдөө зөвлөгөө байдаг. Тэгээд Билл Кэмпбеллийн хувьд өөрийнх нь хувьд те яг тэгвэл юугаар амжилттай хэмждэг байсан юм бэ? Гэт нөгөө нэг битрэйн нөгөө бас уншижсэн how will you measure your life тийм амьдралаа яаж хэмжих вэ гэдэг тэр ном дээр гарч ирсэн шиг Билл Кэмпбелийн хувьд тэгвэл юу байсан бэ гэж асуу зүгээр л та. Тэгэхээр Билл Кэмпбелл бол одоо хүртэл ингээд маш олон том ин компани захирлууд одоо зөвлөгөө өгчсэн бол ерөөсө өгчсэн боловч ер нь мөнгө авдггүй байсан. Тэгээд цалин хөөс авдггүй байсан. Хувьцаа өгөх гэхэлэр бүр авдггүй байсан. Тэгээд нэг удаа бүр Google бүр гуйж гуйж гаад хувьцаа жоох өгдөг байгаа тийм. Гэх мэт тийм байсан. Тэгээд тэгвэл юугаар ингээд өөрийгөө хэмждэг юм бэ? Мөнгө ч хувь Билл Кэмпбелл чухал биш байсан байна. Төлөв юу байсан мэхлээр өөрөө Билл Кэмпбелл хийсэн болохоор би өөр хамттай ажилласан тэгээд би өөрөө тусалсан тэр бүх хүмүүс рүүгээ хараад тэгээд тэдгээр хүмүүс нь цаашдаа тийм сайн лидер бол чадсан уу тэдгээр хүмүүс нь одоо амжилттай явж гэнэ үү гэдэг тэдгээр зүйлээр би өөрийнхөө амьдралыг хэмждэг ээ. Тэрнээсээ ш мөнгө биш ээ. Миний зөвлөгөө өгсөн хүмүүс одоо сайн явж гэнэ үү гэж энэ зүйлээр амьдралаа хэмждэг ээ гэж хэлсэн байгаа. Тэгээд Билл Кэмпбеллийн хувьд бол өөрийнхөө амьдралын хэмжүүр бол ийм зүйл байсан байх нэ гэж хэлээд ингээд ном маань өндөрлөдөг байгаа. Би бас тэгээд энэ номыг уншиж дуусчаад өчигдөр яг би тэгээд яг ярьжсэн Hard Things About Hard гэдэг бас нөгөө нэг Бен Хорвиц юм бас ном байдаг да тий. Андерсон Бен Хорвиц гэж маш алдартай санхүүгийн компани байгаа. Тэгээд энэ үүсгэн байгуулагч юм. Өмнө нь бас яг .com bubble үед бол хамгийн том компаниудаас байгуулж исэн тэр хүн. Энэ хүний ном дээр хүртэл Билл Кэмпбелл гарч ирж байгаа байхгүй юу. Тэг яг тэр компанигээ бүр сүрхчихсэн чинь Билл Кэмпбелл руу уцаар яриад ажилла бүтээсэн байгаа байхгүй юу. Тэгэл Билл Кэмпбеллийн тухай магтаал аюу их удаа ярьсан бас. Тэгээд харж ясна өө манай Билл Кэмпбелл дахиад явж штэ гэд. Тэгж одож жилээ. Хүчтэй яг бодож ясаа. Энэ ном дээрс Бен Хорвицын талаар гардаг штэ тий. Тэр нь бол тий. Silicon Valley-ийн бол одоо юу гэдэг нь домок болсон хүн байлаа. Тий. Тэгээд нөгөө Google чинь бас хамгийн мундаг багуудаараа алдартай компани шүү дээ. Тэгээд яг энэ багийнхан сүнс нь яг соёл нь энэтэй сашгүй холбоотой байсан байна даа гэд маш цагаад бодгцсан. Тэгээд яг ном дээр бичсэнчлэн ингээд мундаг хүмүүс нийлчихээрээ бас тэ ингээд бүгдээрээ төвийн тоглогч болохгүй л нэгнээс оролдоал тэгээл өөр өөрийн багтаа болоол тэгэл багуудаа хооронд нь нөрсөлдүүлээл тэгэл нэг олон толгойтой лоошиг болчихсон тэ тэгэнгүүт доор нь байгаа хүмүүс нь аль босыгоо даха мэдхий ойлал тэгэл нөгөө компани политикс ус төржилт ихлээл тэ тэр бол ийм байдаг айгүй олон компанид ажиглагддаг зүйл л тий. Тэрийг бол яалтчгүй нь Билл Кэмпбелл айгүй гоёор шидээд тий. Ингээд хүн болгон үнэхээр ингээд том зүйлээ хайнаас багаараа зүтгэж байгаа бол өөрийнхөө амбиц эгоогоо ингээд хойш нь тавиад компанийхаа эрх ашгийг урдаа тавих хэрэгтэй шүү гэдгийг ингээд бүтэндээ байм сануулад авчирчээсний ачаар л ингээд бид нар бас Google, Apple гэх мэтлэн томхон компаниудын гой гой үйлчлэгээнүүд ингээд аваад байж байгаа юм болоо да гэд ингээд баярлалцлаа. Харин тий. Тийа тэгээд нам бол айгүй гоё нам байсан таалагдсан. Тэгээд та бүхэн бас таалагдсан байхаа гэж найдчих. За тэгээд дугаараа өндөрлөхөөс өмнө бүгдээ спонсорууд үүтэй гэж бодчих. Манай байнгын ивент хэрэгч Think Pharma ирэл амьдралын хэм маягийн түгээцгээ эрүүл мэндийн чанарыг хэмжлэх подкастын ивент гэж Think Pharma. За тэгээд та бүхэнтэйгээ дараагийнхаа дугаараар утгагүй болцъё. Тэгээд энэ дугаар маань та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна.